За сайн байцгаана Urban Talk-ийн шинэ дугаар эхэлж байна. Тэгээд манай Urban Talk маань энэ үйлдэлээс ахуулаад бас подкаст хэлбэрээр сонсдог хүмүүс байдаг учраас эхнээс нь бас зочтой танилцуулаад явдаг болсон байгаа. За маа баруун болонгоос маа Бөөнжи бүтэн нэр нь Ариун болт. За манай Бөөнжи болохоор Фотон Германтийн одоо яг бидний одоо сууж байгаа Фотон Германтийн үүсгэн байгуулагч залуу байгаа. За дараагийнх нь манайхан бүгд мэдж байгаах комедиан Хануу. За энэ жил бол Comedy Lab-ийн бол захирал болсон. Солигдоод явдаг те. Тий, солигдоод явж байгаа бид нар. Амраа ажил хийсэн. Гэхдээ араас нь дахиад ажил хийх хүн гарч ирнэ. Дандаа солигдож жилээр солигдоод явхлаар. Засаглал нь нэг тиймэрхүү болохоор тэгээ. За дараа нь төмрөх спортын сэтгүүлч манай залуучууд маань бүгдээр сайн мэдж байгаах. Их олон жил сакс тайлбарлаж байгаа. Таны тайлбарыг сонсох дуртай шүү. За дараа нь болохоор зэрэг одоо ярах болохоор зэрэг улс төрч бизнесмен Давка орж ирсэн байгаа. Давка өөрийгөө танилцуулж байна. Ямар тийм. Загвар Давка. За гантлаг гэж залуус үлдсэрсэн багаас сацлаач. Санхүүгийн нэгдлийн эдийн засагч. Өөрсдийг захиалаа. Окей. За дараа нь болохоор зэрэг манай учрал байгаа. За энэ бүрэлдэхүүнтэй энэ удаагийн Urban Talk маань энэ бүрэлдэхүүнтэй явах нэ. За юм байна. За тэгээд баярлалаа залуучуудаа. Яг тэгэхээр өнөөдөр бас танай нэвтрүүлгийг бол би тогтмол үздэг. Ер нь бол одоо Санжааг багаасаа мэднэ, учрлыг мэднэ, Ханууг мэднэ, Төмрөөг мэднэ. Бүгдийн одоо залуучуудыг бүгдийг мэднэ та хэдийг бас юу хийдгүү, яаж одоо өсөж төрнсөн, юу хийж бүтээж байгаа те хэр зэрэг одоо сахилахгүй байгаа. Эсвэл одоо та маань одоо яг одоо энэ нийгэмдээ тодорхой одоо өөрийнхөө хийж байгаа зүйлээрээ бас байр суурь эзэлж байгаа одоо мундаг залуучуудтай би бас уулзч та хэдээс бас ер нь энэ орчин үеийн залуучуудын амьдралын хэв маяг загвар те өнөөдөр яг ямар төвшөндөө байгаа юм Монголын залуучууд ер нь бол ирээдүгөө юу гэж харж байгаа юм. Дандаа л одоо өмнөх үеийн бүх асуудлыг шийдээд яваад байх юм уу те. Эсвэл та нар өөрснөө ингээд энэ амьдралаа өөрснөө өдөртөө бүтээгээд алсын араагаа одоо алсхан тавиад тэрнийхээ зорилгын төлөө явах юм уу гэд ингээд сонирхсон хэд хэдэн сэдвэрээ та нарын одоо яг хийдэг ажлын болон одоо байнгын одоо өдөр тутам амьдралын чинь хэв маягтай холбоотой асуултуудыг бол бас асууя ойлгоё гэж бодож байгаа. Ер нь бид нар залуучуудаа хэр их ойлгодог юм. Тэгэж гэр бүл дотор бас сүүлийн үед даашаа гэр бүл дотор бас асуудлууд байна штэ. Хүүхдүүдээ ойлгохгүй. Хүүхдүүд нь яг одоо ямар одоо Y generation-ийн яг юу хүсэж байгаа юм те. Гэтэл би нөгөө өөрийнхөө хуучин загвараараа нөгөө хүүхдүүдэд өсгөх гээд байдаг. Ингэж болохгүй зөвхөн хичээлэл хий, өөр юм хийж болохгүй чамайг одоо сургалтын чинь төлбөрийг төлж байгаа учраас чи бол одоо миний л үгэнд орох хэвээр тэрнээс бол илүү юм сэтгэж болохгүй гэдэг юм уу. Эсвэл одоо залуучуудад улс төр өрөөсөө хамаа байхгүй те. Ахын л бүгдийн шийдэн тэгэл та нар одоо араас нь яваад та нарын амьдралыг гоё болгоно гэдэг ингээд байгаад байх юм уу. Эсвэл та нарын оролцоо хэр байх юм те. Зөвхөн судалгаа би сая нэвтрүүлэг хэлхийн өмнө харж ирсэн. Судалгаан дээр ер нь Монголын залуучууд энэ нийгмийн хөгжил дэвшлийн төлөөх оролцоо нь бол 20% байдаг гэж. Гэтэл яг Монгол өнөөдөр залуучуудын орон мөн үү биш үү гэдэг бас сая Icon сегмент дээр хавар байсан баха том нийтлэл гарсан байсан юм. Би бас тэрийг уншлаа. Тэрэн дотор бол яг одоо Монгол залуучуудын орон мөн үү биш үү гэдэг ингээд ган жавхлан гэж залуугийн ярен дээр ус ингээ харахад бол Монголын залуучууд бол итгэхгүй байна гэж залуучуудыг шүүмжилсэн байлээ шүү. Тэр залуу. Өөрснөө ерөөсөө юмд оролцохгүй болохоор чинь одоо ярах мэти хүмүүс урдууч ороод буруу зөрүү юм хийгээд байна. Тий. Тийм ээ. Тэгэхээр одоо энийг одоо бидний оролцоо ингээ 20% байхад ч аргагүй шүү дээ. Одоо 2 мэти ийм сайн дурын уран сайханчд орж ирээд ингээд санснараа ингээд энэ зүрийн юм яриад яваад байгаа учраас бидний амьдрал сайжрахгүй байна гэдэг ийм шүүмжлэл бас байгаа байхгүй юу. Тэгэхээр та нар энэ дээр бас өөрснийхээ байр суурийг хэлээ явуулах сонирхолтой байна миний хувьд бол тий. Бас бусад одоо хүмүүс ч гэсэн ойлгомжтой залуучууд бол дандаа л одоо юу гэдэг хөгжиж ингээд нарийнлаад байхгүй бас ирээдүгөө яг юу гэж төсөөлдөг юм. Ямар одоо төсөөл байх ингээд иймэрхүү сэдвийн хүрээнд би та хэвтэ ярих гэж бодсон. Тэгээд би бас төмрөө өтөр өнөөдөр ярьсан. Ер нь сүүлийн үед бас хоот сэдвүүд байна. Ялангуяа одоо энэ коронавирусын үед дэлхийд даяараа бүх хүмүүс одоо томоохон улс орнууд бүх дэлхийд даяараа хөл хорионд орцсон байгаа үед бол хүмүүс голдуу телевиз үзэж штэ тийм үү. Гэтэл Netflix дээр бол сүүлийн 7 хоногт одоо тэр Last Dance гэдэг Chicago Bulls-ын Майкл Жорданы
гоё одоо кино гарсан байна. Тэгээд тэрийг одоо бас 2 ангийн үзсэн манай залуучууд бүгдээрээ үзсэн байна. Тэгээд төмрөөгөөс тэрийг эхлэе төхөө. MJ-хаас эхэлж байна. Яг хоо Last Dance гэдэг энэ киног угаасаа нэг 2 жилийн өмнө гарна гэсэн одоо продакшны ажил зарлагдаад тэрнээс хойш миний хувьд бол одоо өөрөө сагсан мөнгөнд тайлбарлагч спорт сурагчийн хувьд бол тэгсэн яд хүлээж илаа. Тэгээд Жордны фэний хувьд те Булсвагийг дэмжиж өссөн өсвөр насны манууд бүх турсан Булсвагтай хамт өссөн шүү дээ. Тэгээд хүлээж сая нэгтгэн өглөө киногоо үзэж өглөө манай цагаар чинь байхгүй үдээс хойш орж байгаа. Тэгээд төвлөрч чаддгүй ажил дээр ерөөсө киногоо л үзчихсэн гэдэг. Тэгээд үзээд бол үнэхээр гоё мэдрэмжүүдийг авлаа. Тэгээд хэдий одоо сагсан мөнгөний спортын энэ олон жил дагаад одоо мэдээллүүдийг сайн би өөрөө бас Чикагот 8 жил амьдарч байсан. Яа одоо төрсөн нутаг шиг санагдаж штэ баг 8 жил гэдэг чинь. Тэгээд бүх тэр багийн талаар бүх юмыг мэддэг гэсэн чинь үгүй юм байна. Тэгээд кинонд гарч байгаа шинэ факт баримтууд дээр бүр ийм байж исэн гин бахта ямар сони гэсэн ийм юм хүртэл гарч байна. Тэгээд яг кино бол үнэхээр хүлээлтэнд хүрлээ. Netflix Америкийн нэгдсэн улсад бол зөвхөн ESPN сувгаар шууд одоо премьер хийсэн. ESPN маань одоо хэдэн жилийн түүхтэй ямар том сувг гэлээ. Энэ сувгийн түүхэнд баримтат кино хамгийн их үзэлттэй байсан ийм контент нь бол рекорд тогтоочлоо. Тэгэхээр зүгээр 7 сая. Нэг ангийн үзсэн юу н одоо шууд үзсэн одоо өрхүүдийн тоон тэгж гарч ин л. Тэгэхээр тэгэл ямар хүлээлттэй байсан тэр хэмжээнд хүрсэн ийм баримт кино байл л да. Тэгэхээр Майкл Жордан бол өөрөө MJ бол агуу тий. Гэхдээ MJ-г бүтээсэн хүмүүсийн дотор бол дэлхийн одоо яг Bulls-ыг 5 удаагийн авраг авах тэгээ одоо тэр амжилтуудад одоо хамгийн том нөлөөллийг үзүүлж исэн Scottie Pippen-ийн тухай тэн дээр 2 дугаар анги дээр нь гарч байгаа тий. 2 дугаар анги. Тэгээд тэр Pippen-ийг ингээд үзэхлээр бол их сонин түүхэд байсан. Тэгээ миний хувьд бол яг Pippen дээр ингээд ерөөсөө би мэддэггүй байсан баг. Pippen-ийг тийм баг цалин авдаг тий. 2 дугаарт яг дэлхийн 2 номерын тухайн үеийн сагсчин байхгүй. Тэгэхэд нэг нь одоо ихсэн жилийн контракт нь 33 сая доллар, нөгөөх нь нэг 2.5 сая доллар тий. Тэгээ энэ би зүгээр тэрийг дотор киног үзэж байхдаа юу гэж бодож байсан гэхээр энэ нийгэм нь ийм юм уу? Эсвэл одоо үнэхээр энэ тэр Jerry хэмээлээ нөгөө нэг Jerry Krause ерөнхий менежер. Ерөнхий менежер тийм одоо сонин хүн байна уу? Тэ? Jerry Krause гэрээ хийх гэл одоо эсвэл Pippen-ийг зарах гэл тийм ээ. Тэр талаар яриач төмөр. Тий яг хоо энэ дэр яг зүгээр ийм юу л орж ирж байгаа л да. Тухайн үед лигийн багуудын цалингийн цэс одоо бол нэг 100 хэдэн саяар тогтоодог ийм жишг нь тухайн үед ердөө 23 сая доллар тий. Гэхдээ лигээс албан ёсны тийм жишг тогтоогоогүй байсан. Тэгэхээр Майкл Жордан дангаараа 33 сая долларын цалин авсан. Өнөөгийн үнэлгээгээр бодох юм бол жилийн цалин 105 сая доллар гэж байгаа байхгүй. Тэр хүн ингээд энэ спортын угсаа оргилдсон байсан. Энэ хүн тэр цалинг нь өгжиж одоо тоглохоос өөр аргагүй. Тэгээд дараагийн асуудал тэр Pippen-ийн асуудал орж ирэнгүүт 91 онд манайч чинь нөгөө нэг анхныхаа том гэрээг хийхдээ 18 саяар хийцэн. Тэгээд яг кинон дээр нөгөө багийн эзэн хэлж байгаа юм л да. Би тухайн үед Pippen зөвлөж ийсэн те 3 юм уу 4 жилээр гэрээ хий. Чи юун амар урт гэрээ хийх гээд байгаа. Чи тэрний хооронд тэр 3 4 жилээ тоглолцоод дараа нь чамд хөшөө үнэтэй гэрээ их боломж байгаа шүү дээ гэсэн чинь манайр нөгөө олон хүүхэдтэй 8 хүүхэдтэй айлын одоо мэрэгжлийн спортод хөл тавьж байгаа анхных нь болцсон ар гэрийн амьдрал хэцүү аав нь одоо сууга болцсон те паралайзд болцсон. Тэгээд нэг ах нь бас яг тийм болцсон дахир дутуу. Тэгүн гут манерын ерөөсө хамгийн ихний шийдвэр юу байсан гэхээр ерөөсө гэр бүлийн нүхнээс биел татаж гарган тэхинд бол би энэ дээр гаргаж зурх хэрэгтэй юм байна. Энэний дараа би өөрийгөө дахиад цаашаа надад боломж гарна гэх. Тэгээд одоо 91 онд хийцэн тэр гэрээ одоо таны яг асууж байгаа тэр жил дээр бол 98 онд ирэхлээр нөгөө гэрээ чинь яаж харагдах вэ те 18 сая 8 жилийн 7 жилийн гэрээ чинь 7 дахь жил дээр тэр үед нь зүгээр нэг дөнгөж орж ирсэн 2 дахь жилдээ тоглож байгаа залуу нэг гэрээ ихэд тэр нь 3 жилийн 50 сая ч юм уу тэрний хажууд нэг өмдгөөний хувьд бол үнээр хэцүү харагдаж байгаа. Тэгэхээр санаж 18 жилийн амьдралыг яаж төсөөлөх үү гэдэг чухал байгаа биз? Тийм үү? Pippen яг тийм байдалд ороод тэр кино бол тэр 2 дугаар анги тэгээд дууссан шүү дээ. Цаашаа юу болохыг бол одоо баримт түүх өгүүлэн тэр хүний өнөөдрийн амьдрал яах вэ? Гэхдээ бол яг тийм байдалд орсон баг. Гэрээгээ сунгах эсвэл өөр баг руу шилжээд шилжих тийм ээ. Тий. Тэгээд яг тэр сүүлийн жилүүд дээр нь нөгөө багийн удирдлага болохоор за Майкл Жордан одоо 1 жил юм уу тоглоод болчин тий. Тэгэхээр бид нар баг цаашаа яаж явах вэ гэдэг энэ дэр нөгөө бизнесийн байгууллагын гол зарчим гарч ирж байгаа хгүй. За энэ яваад өгөхлөөр бид нар амьд үлдэх хэрэгтэй тий. Бид нар шууд ингэ явахаар нунж болохгүй. Тэхийн тулд энэ хамтрагчид нь насны явж байгаа удахгүй өндөр цалин гэрээ нэх гэж байгаа тамирчдыг бид нар явуулаад оронд нь илүү залуу цус сэлбэх хэрэгтэй гэсэн багийн удирдлагад бол бас буруутгах шууд буруутгах бас хэцүү байгаа байхгүй. Тэгээд тэр одоо
багийн удирдлагын үнэтэй байгаа дээр нь үнэлгээ сайтай байгаа дээр солих хүн Jordan биш Pippen байна гэсэн тэр л зарчим нь явцсан. Тэгээд яг энэ одоо ингээд киноны нэг эхний хоёр ангийг үзэхээр Pippen-ийг ингээд үнэхээр өрөвдөх сэтгэлийг яалтчгүй ингээд хүн болгон төрүүлээд байна л да. Тэгээд ер нь зүгээр тэрнээс хойш Pippen цалин гэрээний хувьд бол тийм ядуу одоо тааруу тоглогч болоогүй. Яа тэгэхээр зүгээр нийтдээ ингээд Michael Jordan зодог тайлбар, Pippen зодог тайлбарт энэ хоёр карьертаа авсан цалингийн хэмжээгээр Pippen илүү гарсан. Буулсын дараа Houston Rockets руу явсан, дараа нь Portland руу явсан. Буцаад Bullsтай ирээд зодог тайлсан 2004 онд. Тэгээд багта зөвлөхөр ажилласан, багийн ерөнхийлөгчийн зөвлөхөр ажилласан, хажуугаар нь телевизийн тайлбар хийсэн гэдэг. Ингээд бизнесийн бас зөндөө боломжууд гарч ирээд Scottie Pippen-ийн амьдрал бол яг тэр ихний шийдвэр энэ кинонд гарч байгаа хэсэг дээр ингэж харагдж байгаа. Тэрнээс цаашаа Jordan-г аврал болж чадаагүй. Зүгээр одоо тамирчны хувьд бол тэрнээс зүгээр эдийн засгийн санхүү тэр талаасаа бол ямар ч асуудал. Нэг юм байгаа шүү дээ. Тэр Steve Kerr шүү дээ. Одоо Warriors-ын дасгалжуулагч чинь хэдэн удаагийн NBA-г авраг юм бэ? Steve Kerr тоглогчийн хувьар 5, сая сүүлд дасгалжуулагчаар 3 ингээд нийтдээ 8. Юунд очиод нэг авраг авчаагүй юм уу? Spurs аваад тий. Bulls 3 аваад, Suns-д аваад. Окей, тэгээд дээр нь Pippen Монголд ирэх гэжсэн байхгүй юу? 2014 онд $50,000 өгч ирээ гэдэг тий. Гайгүй л ус. Тэгэхээр бид нар Лавал Денгийг авчирсан дандаа санаж байгаа шүү дээ. Булзын тий Монголд ирээд яг ийсэн айл дээр би ажилласан шүү дээ хаа тий. Ажиллаж байсан. Тэгээ бид бол тэр Денгийг бол бас Монголд авчрахад их гоё байсан шүү дээ. Бас анхны одоо NBA-гийн тоглогч одоо Монголд ирээд явж байсан. Тэгээ дараа нь бол Pippen бол ирэх гэсэн санал бас тавьж ирсэн. Тэр үед одоо би зүгээр боддог баг. Тэр үед тэр мөнгийг босгоод Pippen-ийг авчирсан бол бас өнөөдрийн энэ кинотой бас хэдүүлээ уялдуулаад гоё ярих тийм боломж байсан болов уу гэж. Тий. За тэгэхээр сагсаа ингээд дуусах уу? Өөр сагснаас асуулт байна. Би агим хөргөнд ангид авах шиг байна. Байхгүй шүү дээ. За. Хануу сагсанд хэрүүлээ. Би чин өөрөө тоглолтгоор юу? Муу. Зүгээр сонирх нь дуртай. Хөл өмг хэрөө? Хөл өмг бас нэг жоохон англид байсан болохоор жоохон стадионы хажууд ажиллаж зөөгч ижсэн болохоор сонирх нь дуртай. Гардаар сунэлт хэдөө? Гардаар сунэлт явахгүй хөө. Та харсан 50 би явахгүй. Үгүй 5 10 би нэг юу ячдаг. Өдөртөө нэг 30 мөч 40 мөч сунаагаад байгаа. Ингээд нэг ерөнхийдөө би дэмнэ. Одоо өөрийнх нь гардаар сунэлт рекорд нь дээ. Гэхдээ би ер нь бол би нэг тийм физически тийм мондөг биш гэхдээ бол яг нь та ихлүүлсэн 50 60 л яг. Чамжиг одоо яг ихлүүлсэн. Та ихлүүлсэн үү 50 сунаагаад байж. Үгүй энэ уучрал нэг өдөр л намайг явуулчих. Үгүй ингэсэн. Би нэг нэвтрүүлгээрээ Санжаатны бүхээр боо юм болсон шүү дээ. Үзээ ядагдаад. Үгүй тэгээд тэгсэн чинь тэрнээс чинь болж би айгүй их бүх юм найцтай боллоо. Зарим нь ингээд намайг сүрдүүлчих орж ирлээ. Тэгээд би чинь нэг хүний нэг байгалийн нэг юу гэдэг шүү дээ. Би нэг хүнд мөчөө өгдөг байхгүй юу. Нэг бүх орж ирээ маргалтахаар нь өөдс маргалтчихгүй юу. Бүр оройжонгаа маргалтаад. Тэс нөгөө бүх чинь намайг ингээд ирнэ уулзнаа чамтаа мөдөө. Чи уулзаад яадаг юм аа. Тэгээ би тэгж яагаад найз болчихгүй юу. Тэгээ найз болоод тэгээ орхицсан байсан. Тэгсэн чинь мань хүн нэг юм гар дээр сунааж байна. Нэг челленж яваад. Тэгэхээр би мань хүн нэгтгэчихгүй чи бөхөөж 31 чадан ядан сониахан дээр бүх мөх гэх хэрэг байна уу гэдгсэн чи чи намайг өдөөд байна. Чамаа харъя гэв. Тэгэхээр за болиг хоёлаа ер нь сайн дээ. Гэтэ яг чи намайг челленж дуусчих тэгээ сунаа. Тэгэл сунаацсан баг. Тэгээ бүх гэснээс би өхийг бол юу гэж ахын зүгээр боддог гэхэлэр ер нь бол Монголын өвс соёлыг тэр бүх залуучууд биедээ тээж авч явж байгаа шүү. Та нар тэр хүмүүсийг хайрлах хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар одоо энэ дэлхийн хүмүүсийн бие хөгжлийн одоо ерөнхий байдал шүү дээ. Тэгэхээр Монгол хүний бие хөгжлийн чинь яаж хөгжиж болдгийг тэр бүх залуучууд харуулдаг байхгүй. Ойлгож байна. Тэгэхээр энэгээр бол бид нар бахарах хэрэгтэй. Тэр залуучууд том биетэй одоо сүүлийн үеийн бүх залуучууд чинь бол доотлын өндөр нь бараг метр 80 байна шүү дээ. Метр 80. Тэгээ тэрнээс дээш. Тэгээ жингийн одоо тэ гоё зарим залуучууд бол үнэхээр гоё байгаа. Тийм учраас бол энэ Монгол эрх хүний одоо ерөнхий том одоо Монгол хүн эрх хүн том болохоор хэдий зэрэг одоо өсч том болдог гэдгийг тэр сайхан бүх залуучууд харуулж байгаа. Тийм ээ? Санал нэг үстэй. Тийм дээр ер нь нэг залруулга хийхгүй бол за бид нар бол ерөөсөө тэр юмыг нь яриаггүй шүү дээ. Ер нь бол энэ бүх байх ёстой байхсгүй яриаггүй. Өөртөө цааш нь ингээд нөгөө задлаад хөөрхий тэр гангайг бий бол тэр ухаан үед амар өрөвдсөн. Юу ч яриаггүй байж байгаа нөгөө Монгол ээжтэйгийн шоунд дараа нэг охин унгаачаад дараа нь урбан тогтоор чинь бөхөөс болоод бидний чинь нөгөө бүгднийх нь хамт суусан зургийн 50 гутаа бүх хүндлэггүй залуучдаг. Бид нар ийм ярьж дээ зүгээр
одоо яг ийм байгаад байгаа байхгүй. Одоо таны үеийнхний ч юм уу үе гэж ярихаас илүүтэйгээр зөндөө одоо мундаг аваргууд бөхчүүд ингээд үүх төхнө гоё юм явдаг шүү дээ. Манай үеэс илүү манай үеэс доошоо ч юм уу нэг дүүнэр мөндөр тэр шин залуу бөхчүүд нас жоохон аархал ихтэй байна. Тэгэхээр тэр ард түмнийхээ олон жил хүндэгдэж ирсэн энэ сайхан өв соёл спортоо гоё хадгалангаа гоё байгаа ч л гэсэн. Тэгэхгүй бол эн чинь бас нэг цөөхөн хідэн хүмүүс нас нэг энэ тэнд асуудал гараад байгаа гэдэг юм ярьжсэн чинь араас нь тэр санжаа лавшруулад нэг юм байна байхгүй юу. Би бол лавшруулаад юм байна. Тэгээ би нөгөө ингэ бүх айгуул бас найзтай болсон шүү дээ фэйсбүүкээр. Тэдэртэй чинь би хамт гүүх үү яах вэ бичин нэвтрүүлэгт орох уу гэд. Тэнгүүт 100 хідэн тийм байгаа ингээд надтай нэг бүх залуу биччихсэн юм. Миний үе. Тэнгүүтээ ингээд яг ингээд дайрж давшилж байгаа хүмүүсээ нөхөр би үнэнгээ хэлэхгүй бас ийм ганц нэг ийм хүн байна. Хэцүү иймэрхүү яг тийм бөхчүүд бидрийг бас доош нь татчихна юм бүдүүлэг байна те. Заримдаа ингээд бидрийг хүмүүнтэй танилцаад бүх гэж хэлэнгүүт намайг нөгөө бүдүүлэг амар ийм гэж бодоод тэгнэ гэж бодоод мань яг үнэнгээ хэлэхгүй заримдаа минь ичдэг ч гэсэн байхгүй. Өө тэр залуучууд бол үнэхээр одоо Монголын соёлын өв тэгш тэр бие бэлдрийн тэр асар их төвчээртэй хүмүүс байхгүй юу? Мэдээж тэр дотор төвчээр алдах одоо тэр чин барилдаан ч өөр нэгдүгээр тэр чин тулаан тийм ээ? Тулалдж байгаа шүү дээ. Тулааны спорт тийм. А нэгээ цогтгүй. Гэхдээ урам ихээр одоо оногддог тулааны спорт учраас бол хор шар одоо юм байлгүй байх уу тийм ээ. Тэгээ тухайн үед бол одоо тэрийг бол одоо бид нар нэг тээвэргэж яриад яг угаасаа спорт ч юм бол цагс тоглооч гэсэн бид хэд хоорондоо муудаад хэрэлдчихэл гараад тэгээд инээлтэл явчихдаг. Тэрийг бол одоо мартдаг байх хэрэг. Тайлбарууд бас хамгийн харамсалтай юм бидний ерөөсөө яриаггүй хэлээгүй юмыг цөөхөн нэг юм завтай бас нэг юм сэтгүүлч гэсэн нэртэй цөөхөн хүмүүс дэвргээд онцгой юм болгоод монтажлаад энэ залуучууд тэгж хэллээ гээл дэврээцсэн. Тэрнээс тийм дэврэхээр юм байгааг байхгүй. Тэгэхээр эн чинь сая чи хэлж штэ үе гэж. Бид нар нэг үед л амьдарч байгаа штэ. Тийм үү? Та хэд ер нь хэдэн одоо юу гэдэг чин социализм үзсэн хүн байна уу? Санаж байгаа хүн байгаа. Социализмыг санаж байгаа хүн байна уу? Тэ? Үлдсэн дандаа нэг тийм шиг. Бус нь зүг ингэ маань. Чи яриад штэ маань жоо. Тэгэхээр капиталистууд байна те голдуу ихэнх нь капиталистууд байна те. Социализм картын барааны үеийг үзсэн үү гэж асуух хэрэгтэй юм шиг. Тийм байна. Тэгээд талханд очиж ирсэн шүү дээ. Тэгвэл бид нар бүгдээрээ л нэг үе юм байна. Дараагийн асуудал нь бол одоо энэ ардчлалын 30 жил те капитализмд одоо Монгол улс шилжсэн. Тэгвэл коронод бид нар амьдарч байна. Корона ч өөр шал өөр ингээд нийгмиг бас нэг шал өөр одоо чиглэл рүү орсон. Эдийн засгийг хүмүүсийн энэ хөгжил, дэвшил, хөдөлгөөн тэгэл одоо энэ банк санхүү эдийн засаг эдрээ чинь бол юу вэ тэр нүдэнд үл үзэгдэх чи вирус одоо бидний амьдралыг ямар их өөрчилчихв. Нөгөө одоо их буу танк одоо цөмийн зэвсэг эднэр бол үндэ одоо хаана байна те. Тэрнээс аймаар одоо цар тахал гэдэг агш. Ийм юм бидний амьдрал. Тэгэхээр бол би зөвхөн сүүлийн үед бодоод тэгэхээр энэ гурван социализм үзэж капитализм үз дээрээс нь коронавигийн үед ингэ байж шít. За тэр үе яах вэ? Тэгэхээр 18 жил ПП-ны амьдралыг бид нар эхэлсэн шүү дээ. 18 жилийн дараа та нар хаана байх юм? Хано? Гэхдээ одоо эх өрөндөө л байх л үү тий. Ажлаа хийгээл одоо тухайн үед ямар боломж олдно яг тэр ажлуудаа хийгээл явж байгаа юм. Гэхдээ одоо яах вэ? Яг хано яг хэдүүлээ төсөөлөе л да. Хано 18 жилийн дараа комеди хүн үзэх үү? Хэцүү. Одоо юу гэдэг юм би бол зүгээр комедигийн одоо хамгийн том аюул бол энэ нөгөө интернет энэ нөгөө онлайн асуудал гэж бодоод байгаа байхгүй. Энэ амар хэцүү болсон. Одоо өнөөдөр би нэг амар төгс жоок бичээл. За энүүгээр би өстө 6 сар хоолоо олж идэнэ гэж бодоод үйжсэн чинь маргааш нэг багийн зүгээр хуцаа гаргаж ирэл 15 секунд 0-оос гарч иж байхдаа бичээл тавиал тэгэл тэр миний 6 сар хоолоо олж идчихсэн юм байхгүй болчих واخхой. Зүгээр тийм болц. Дэлхийд даяар тийм болц. Тэгэхээр яг уу дэлхийд даяар нөгөө нэг одоо Америкт ч гэдэг юм нөгөө нэг орж ирж байгаа хүмүүсийг ингээд амар гар утсыг хурааж аваа ч юм уу ингээд нэг арай өөр ингээд шатна явж байгаа. Тэгээ комеди бол би яг нэг тийм юу гэдэг насжилтыг бол тэр өөрөөс нь шалтгаална. Үнэхээр одоо 60 настай 70 настай хүмүүс хүртэл одоо комеди явж байгаа. Англид сая 2 хөгшин өвөө одоо явчлаа 90 настай бас л стил комедиго хийсээр байсан. Don Rickles гээд бас амар гоё одоо леженд байна шүү дээ. Миний одоо ганц багш. Хэдэн наснда сая үд болчихвоо. Бараг 90
Тэ одоо нэг Франк Синатраг рөөсдөлдөг Америкийн нөгөө ерөнхийлөгчтэй химлээ. Жүжигч. Регн Дональд Регнийг бас амар рөөсдөлдөг. Их нэртэй ингээл рөөсдөлдөг. Янз янз. Ер нь бол тэр өөрсдөөс нь шууд 100 Окей. Би бол 18 жилийн дараа комеди байна гэж үзэж байгаа. Гэхдээ жанр нь юу болох вэ те? Сэдв нь өөрөө. Тэ? Сэдв гэдэг л амгалах усвал одоо намайг жоохон байхад комеди байсан шүү дээ. Тэгээ одоо байж лээ. Илүү та нар ингэ залгамж аваад бүр Монголд шинэ одоо эн чинь баруунд байсан жанрууд баггүй. Оросууд ялангуяа их комеди хийдэг байсан те. Оросын томоохон комедианууд байдаг аюул нэртэй те. Жишээ нь тэгэхээр та нар бол Монгол руу бид нар бол хошин шог гэж оруулж ирж байгаад эхлээд онгоо ярьдаг байгаад тийм үү. Дараа нь бол хошин шог болоод хошин шог урлаг маань өөрөө маш том хөгжөө театрчлсан тоглолт болоод тэрний ар дээр бол одоо сингл комедианууд гарч ирж байгаа. Ингээд хөгжөлч өөрөө ингээд өөр болоо яваад байна шүү дээ. Тийм учраас одоо 90 оны их үед ерөөсөө яг одоо энэ залуучууд маань хийж байгаа ганцаарчилсан төрлөөр байсан шүү дээ. Дорилог жавга анх Батсан яахан тэр хэлж байгаа чинь одоо тэр үйлдвэрчний төв зүйлээ одоо соёлын ордны заал битүү хүмүүс суудсан ганц хүн гараад микрофоны ар зогслоо. Тэр хүмүүсийг нэг 20-30 минут ээлжлээд араасаа гарлаа гэтэл тэгдэг байсан. Тэгээд энэ театрчлсан хэлбэр рүү ороод бараг 20 жил явлаа. Энэ нь одоо ингээд эцэстээ тулаад унжаах шиг байна л да зүгээр миний бодлоор. Тэгэхээр одоо яг энэ унжаагаа жоох хийчлээ гэж амар тэгээ пауз авч явахгүй юу? Одоо сэдв солих хэрэгтэй шүү дээ. Буцаад олд класс. 18 жилийн дараа хувцас цагуур ямар байх юм? Өргөө өмт байх юм уу? Нарийнхан одоо нөгөө скини өмттэй байх юм уу? За би бол мэдгүй байна. Юу ханаа вэ? Ингээ харахаар сошиал юу н алаад ах шиг байна. За үгүй баха. Ер нь бол жишээ нь би бол одоо өөр яг энэ suit costume бижакны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байгаа юм шүү дээ. Тэгэхээр хувцас загвар гэдэг бол угаасаа л ингээл эргээл байдаг юм байна. Одоо жишээ нь миний өмсөж байгаа, бидний өмсөж байгаа би хэрэглэгч нартай санал тавьж байгаа бүтээгдэхүүн маань аль 60 70 онд яг энэ хിവэр хэрэглэгдэжсэн бүтээгдэхүүн таахгүй. Одоо тэр эргээд олон улсад дэлхийд ингээд тренд болж байна. Тэр энэ трендүүд ингээд эргэлдээл идэв юм. Хувцас загвар бол ирсэн. Энд дээр юу өөрчлөгдөж ийн гэхээр зөвхөн чимгүүд л өөрчлөгдөж байна. Жижиг чимгүүд. Үндсэн деталь ерөөсөө юунууд ерөөсөө өөрчлөгдөхгүй хэвээр байгаа байхгүй. Тэр ингээд хувцас загвар эргээд завгар чинь ер нь бол ингээд стил нь ингээл зүгээр эргэлдээл идэв юм л гэж. 18 жилийн дараа би цагаас хальтай өвгөн энэ цонхныхаа ардталтыг ингээл энийгээ ингээл янзлал зогсож явах байх. Яг ийм юм өмсөд. Магадгүй зүгээр дагалдах өөр жижиг бизнес миний хувийн амьдралууд ямар болохыг би бас сайн мэдэхгүй байна л та. Би зүгээр хануугийн төрөний хэлсэн дээр бас нэг санаа. Хануу эн чинь үүлээ үзээд 3 сарынхаа ажлыг зохиогоод байж тал нэг нөхөр 15 секунд хийж ин гэж байна. Тэр энэ бол олон улсад одоо олон улс их ер нь хаасайг бол бизнес гэдэг бол үндсэндээ төгс одоо гүйцэтгэл гэхээсээ илүү төгс хурд юм байна гэж. Чи сэтдсэн байгаа шүү дээ. Хийх үү, яах уу гэж бодож явах жилийн хэмжээний нөхөр хийчихэд байгаа байхгүй. Тэгэхээр тэр төгс гүйцэтгэлээсээ илүү хурдаар юмнуудыг хийгээд ах юм болов гэсэн нэг ийм бодол. Би одоо ч хүүхдүүдэд дандаа л тэгж хэлдэг. Чамайг тийч нэг юм ихж яхад дараагийн өрсөлдөгч компани чинь тэнцээ очиж саналаа өгсөн байж тээ гэдэг байхгүй. Энэ бол тийм юм болов уу гэж би бодож байгаа. Хурд те. Хурд ерөөсөө хурд майнд хурд тэгээд тэр нөгөө нэг тэрийг нэг гүйцэтгэх тэр нэг процесс бол одоо хамаагүй одоо боломжтой болцсон байж тээ. Материал одоо шинэ хувцас загвар дээр хэдэн бол одоо материалын сонголт бол агуу их үст. Тийм ээ. Би нэг сургалтанд суугаад сонсч байсан байхгүй. Тэгсэн чинь нэг хүний нөөцөө эрхий яаж зохицуулах вэ гэдэг сургалт байсан. Тэгсэн чинь тэрэн дээр болохоор одоо том байгууллагад ажиллаж байгаа хүмүүс, стартап компанид ажиллаж байгаа хүмүүсийн хоорондоо ялгаа юу гэдэг л ерөөсөн хурд байдаг л дээ. Стартап компанийн хувьд л ерөөсөн бүх юм хурдцтай байдаг. Угаасаа хурдан ихийг шаарддаг. Бүх юм ингээ хурдан явж иж стартап компани дээшээ гарч ирдэг. Тэгээд ч бас удирдах байгаа хүмүүс өгөөд юу нь болохоор тэгвэл санджаагаас нэг асуулт бай. За санджаагаас суусан өмнө одоо өмдний шуумыг хэд байна? Ингэдэй. Би ч өөрөө дипломат ч амар ирсэн. Олон улсын дэс сурвалж би чинь гадаад харилцааны ангид төгссөн байхгүй юу? Энэ мэргэжлийг одоо энэ бизнесийг эхлэх болсон магадгүй анхны шалтгаан. Нуулгүй эхлэхэд тухайн сургууль сурж байхдаа би ганцхан хичээл дээр нэгч таслаагүй суусан байдаг. Тэр нь дипломат албаны хичээл. Дипломат албаны хичээл дээр юу үздэг вэ гэхээр яг энэ зөв хувцлахыг заадаг байхгүй. Тэ. Дээр үеэсээ л энэ стандарт гэж юмнууд зөндөө байсан.
Тэгээ стандартыг одоо бол төрөл бүрээр өөрчилдөг боллоо шүү дээ. Санжаа сая стартапын тухай ярьж штэ тийм үү? Стартап том компани хоёрт ажиллахад бол яг хаа өөр байна тий. Янз бүрийн одоо шин том компани бол одоо юу гэдгийг соёл нь аваа явчихдаг тийм үү? Өөр одоо жижигхэн компаниг бол одоо эзэн юм уу эсвэл одоо хариуцж авч явдаг гэх юм яриа байдаг. Гэхдээ бид нар бол нэгэнт одоо пипинтэй холбоотой ингээд хөөрхөн сэдв гаргаад ярьж байгаа учраас би санджаагаас суухад байхгүй. Ер нь бол та нар төрд ажилламаар байгаа мó, хувийн хвшилт ажилламаар байгаа мó, хувийнхаа бизнесийг хиймээр байгаа мó. Одоо нийгэм чи яг ийм юун дээр очсон байхгүй залуучуудын хувь сонголт. Өөрийнхөө төлөө амьдрах гэдэг. Тэгэхээр 18 жилийн дараа санжаа өөрийнхөө төлөө амьдрч чадах уугүй. За би ч одоо сэтгүүлч юм шүү дээ. Ер нь албаны үндсэн мэрэгжил тэгсэн чинь тий бит хоёр. Тэгээд сэтгүүлч ихлээр хүмүүс бас хөтлөгч гэдэг юм аа. Сэтгүүлч хөтлөгч бас нэг жоохон тийм бас хэрэг байдаг. Та бас анзаардаг бах тий. Тэгээ одоо бодлоор чи одоо яг сошиал хөгжүүдийн бүх хүн сэтгүүлч болсон аахгүй тий. Ингээл нэг хүнд хэрэгтэй юм биччихвэл тэрийг хүн болгон шеэрлэл тэр бүр ингээд сэтгүүлч юм шиг. Тэгснээ бүр ингээд тэргээ тодохын сэтгүүлч тэр мэр гэсэн пэйжтэй ч байх шиг тий. Тэгээд нэгнээсээ илүү өмнө нь хурдан бичих гэж үзэн, постлох гэж үзэн хүн болгол тийм болчиход шүү. Хүн болгол юм сэтгүүлч болцсон. Тэгээ одоо нэг амар их ингээд шаагалж байгаа газар амар олон камер байж идэг байсан бол одоо бол зүгээр нэг хүн нэг юуны төрийн ордны гадаа очиж ганц уцаа харцсан 30 мянган үзсэн байж байгаа байхгүй. Энд ингэмээрээ тэгмээрээ нэг. Тэгэхээр зүгээр одоо бүх юм амар гоё ийм болж байгаа. Тэнгүүд хүн болгонд аягүй гоё санаанууд гарч ирж байгаа. Стартап компанийн хувьд жишээлбэл Монголд одоо их стартап хийх хүсэл тэмүүлэлтэй залуучууд амар их болсон. Тэгээд одоо залуучууд яг түрүүний бөөнжигийн хэлдгээр хурдтай болж байна. Нэг нэгнтэйгээ өрсөлдөж гарч ирж байна. Би ч гэсэндээ яг талд олон л юм хийж зүгээр үзэж байгаа. Аль нь ч гэсэн нэг тийм амар том амжилтанд хүрчээгүй ч гэсэндээ ингээд оролдож байгаа. Гэхдээ одоо энэ дээр зүгээр яг буцаа танаас суухад эн чин төр цаг дээр очиод унаад байгаа байхгүй яг үндэ хэлэхэд. Одоо нэг ийм ихэд ийм төлхөр хэрэгтэй байна. Хойно ийм хэрэгтэй байна. Жийдэг хүн хэрэгтэй байна гэх мэтчлийн юм дээр яг унахын хувьд бол хангалттай унж байгаа. Тэнгүүд яг ярианы түрүү ихэнд хэлсэн байхгүй. Тэрийг тэгвэл санжаа шийдэх юм уу, одоо юу шийдэх юм уу гэдгийг л яриад байгаа байхгүй. Тэгэхээр санжаа л өөрөө шийдэхгүй бол би шийдэд тахлаар буруу яваад байна шүү дээ, ойлгож байна уу? Тийм ээ? Энийг л бид нар яриад байгаа. Санжаа болохоор надаар шийдүүлэх гээд дахиад надаар шийдүүлэх гээд байгаа байхгүй юу? Тэгээд энэ дээр та юу хийх юм дээр л ажиллах гэдэг. Одоо нэг стартап зохицуулаад нэг стартап байгууллага санжааг ажиллах. Би яагаад ингэж яриад байна гэхэлэр шүү дээ. Одоо нөгөө нэг ийм үг гэдэг чинь нэг улс төрийн хүн сонирхгүй байсан чи улс төр чамайг сонирхно гэдэг нэг тийм байдаг шүү дээ. Зүгээр нэг ийм арга зам руу орохоос өөр аргагүй болоод ч байгаа юм шиг. Тэнгүүт би нэг хүнд нэг нууц байдаг ш төмрөөхөд нэг нууц байлаа. Би тэр хідэж мэдчих чадахгүй гэдэг шиг. Тэр дээр нэг юм нууц байгаа байхгүй тий. Дүгнэлтүүд хэдүүлээ дараа нь хий тий. Чиний хувьд санал хэлчихэ. Яг энэ залуучууд угаасаа бүгдээр энэ стартап гэдэг зүйл рүү ингээд хуйлраад байна шүү дээ. Энэ бол зүгээр л хуваараа бизнес эрхлэнэ гэдгийг л гоё хэлсэн хэлбэр тий. Залуучуудыг хэлж байгаа. Тэгээ хүмүүс яагаад ингээд нэг хуваараа бизнес эрхлэх сонирхолтой болоод байна. Хүн яагаад ингээд өдөр тутмын тогтмол ажил те багш, эмч, одоо цэрэг цагдаа болох сонирхол те одоо төрийн албан агч болох сонирхол байхгүй нь тэгэхээр тухайн мэрэгчлүүд дээр тэр нөгөө нэг ирээдүйн баталгаа эсвэл тэр нөгөө эрх чөлөөтэй амьдрал гэдэг зүйл нь ерөөсөй байхгүй байгаа байхгүй. Өнөөдөр Монгол улсын нийгмийг хараад нийт баялагын хэдэн хувь нь одоо хинд байна гэд харахаар тэр багш нарт байна уу, тэр эмч нарт байна уу, тэр цэрэг цагдаа нарт байна уу гэвэл үгүй байхгүй. Тэгэхээр автоматар залуучууд за би эрх чөлөөтэй аз жаргалтай амьдрахын тулд би хуваарь бизнес эрхэлж үзэх хэрэгтэй, оролдох хэрэгтэй. Тэгээ гол сонирхол нь яг тийш чиглэж байгаа. Тэгэхээр бүгд энэ тэндгүй юм стартапууд үүсэж яваад байдаг. Хамгийн гол зөвлөл нь боёо тэнэс гарч байгаа үр дүн юу гэхээр за одоо 90-ад оны үед авч үзье те. 90-ад оны үед бизнес хийгээд за 100 хүн бизнес хийлээ гэж бодоход 99 нь одоо дампуураа за 90 дампуураад 10 нь баян болдог байсан байхгүй юу. Тэгвэл одоо болохоор 100 бизнес хийж байгаа стартапын 90 дампуураад 9 нь одоо яг нэг юм байгаа стартап хэлбэр дээр үлдээд нэг нь л одоо нэг баян болох боломжтой. Тэгэхээр энэ нөгөө нэг ингээд үеийн хооронд бол бизнес ч гэсэн өөрөө тийм нэг юм сонирхолтой байхаа болцсон. За яг өнөөдөр нөгөө аж үйлдвэрийн 4-р хувьсгал техник технологи залуучуудыг илүү олон улсын давцанд гарах тэр боломжийг нь илүү хямдхан тэр гарах тэр өрсөлдөгч боломжийг нь олгож өгж байгаа. Энэ бол сайн. Гэхдээ эргээд тэр залуучууд чи хичнээн юм хийсэн ч гэсэн бизнесийн эргэлтэн дээр буцаад ороод ирэхэд хөрөнгө оруулалт хэрэгтэй болно. Нөгөө хөрөнгө оруулалт нь дахиад нөгөө одоо яг одоогийн нийгэмдэр хамгийн их одоо хөрөнгийг эзэмшиж байгаа усаа дахиад хөрөнгө оруулагч хэлбэрээр л орж ирээд байгаа байхгүй. Гол асуудал тэр. Тэгэхээр бидний хувьд болохоор одоо тэр нэг ирээдүйд бид нэр хүн болгон стартаптай ингээд амьдралынхаа залуу насны 5 жилийг 10 жилийг зарцуулчаад
Тэр нь ингээд 5 жил 10 жилийн дараа ингээд тэр нөгөө 100-гийн эрдэнэ орчуул яах юм те дампуурчуул яах. Тийм эрсдэлтэй юм хийгээд авах юм уугүй юу гэдэг асуудал байгаа байхгүй. Миний хувьд ч гэсэн одоо ингээд яг залуучууд дотроосоо бас ингээд нөгөө бизнес удирдаад гүйцэтгэх захирлаач нэлээд удаан жил ажиллалаа те. А эргээд компанийг 2 дахин 3 дахин том өсгөөд борлуулалтын 2 дахин 3 дахин өсгөөд өглөө. А эргээд яг тоо ярихад айгуу гоё. Би ийм тоог ингэж өсгсөн гэх те. А эргээд тэр одоо нөлөөлөл нийгэм рүү очиж наалж гэнэ үгүй билүүгүй. Тэгэхээр энэ талаас нь ингээд нэг аваад үзэхлээр одоо миний яг сүүлийн үед яриад байгаа тийм тэтгэврийн шинжилэл гэж яриад байгаа зүйл маань энэ өөрөө яг энэ Сингапур дээр, яг тэр Голланд дээр, тэр Дани, Норвеги, Скандинавын улсууд дээр гэдэг дээр нэг энэ хануугийн тэтгэврийг хэдүүлээ нэг тогтооно төгсгөл рүү. Би гайгүй би нийгмийн даатгал би өөрөө тэргээр амьд бахархаж явдсан шүү. Нийгмийн даатгалд бол би айгүй их мөнгө төлдөг. Амар өндөр мөнгө төлдөг. За айгүй би бол өөрөө хувь хүнийхээ хувьд бол айгүй их мөнгө төлдөг гэж боддог. Ерөнхийдөө бол айгүй тийм дээр их төлдөг чинь эргээд очихлоор чамаг нэг одоо юу гэдэг нэг мэрэгчлээ очиад асуу штэ. За ханаа чацж тэдэг төлсөн юм аа. Чиний төлсөн дүнгийн чинь те одоо сүүлийн 7 жилийн дундаж за 30% нь тооцлоо гэж чамд те. Өнөөдөр одоо тэтгэр авж байгаа нийт Монгол улсын иргэдийн 80% нь 420 мянган төгрөгнөөс доош тэтгэр авж байгаа байхгүй юу? А гэтэл 420 мянган төгрөг гэдэг чинь өнөөдөр хөдөлмөрийн өсний доод хэмжээ. Тэгэхээр яг энэ дээр асуулт байна. Тэгэхээр та нар энийг яаж өөрчлөх юм те? Нэгдүгээр. Яг ийм одоо бодит түүх бидний амьдрал дээр байгаа гандлага тэрийг маш сайн судалсан байж тээ тийм ээ. Манай ээж чинь одоо юу гэдэг 35 жил эмнэлэгт ажиллачаад их хэмжтэй. Аюу олон хүнийг эдгээсэн. Тэгтээ хөрхи хангалттай цалин авч ирсэн. Тэгээд тэтгэвртэй гарангуудаа 380 мянган төгрөг аваад ингээд ядуу хүн болсон. Тэр. Энэ нийгмийг бид нар 18 жилийн дараа ярьж явах юм уу хүмүүс гэдэг асуудлыг асуух гэдэг байхгүй. За одоо бол одоо яг гоё юм яригдчих эхлэх гээд байна. Тэгээ яг энэ дээр нэг юм байгаа шүү. За аваадахыг нэ. Одоо хамгийн их ярих чаа. Би бас яг саяхан одоо зүгээр өөрийнхөө мэдж байгаа хүрээндээ ярьчих. Манай одоо хадам ээж саяхан тэтгэвртэй гарлаа л да. Тэгээд сүүлийн 7 жилийн дунджаар тэгээд тодорхой хэмжээний нэг юунд үржүүлээд тэгээд тэтгэврийн тогтд юм байлээ. За ингэнгүүт нэг боломж гарч иж байгаа. Амар сайн судалж байгаа байхгүй юу? Манай их нэрт хоёр амар судлаа. Яавал максимум тэтгэвэр авах вэ сүүлийн хэдэн жилийн дотор. За энэ бол чит юм байлээ. Зүгээр ерөнхийдөө бол одоо тэ хулигдалт систем нь ингээд цоорхоо гэсэн үг. Энэ тэтгэврийн систем амар цоорхоо. Ингээд 35 жил ажил хийх аль байхгүйсэн. Гэхдээ 35 жил ажилласан. Өөрхий боловсролын боловсролын юунд салбарт ажилласан. Тэгээ өөрхий 35 жил ажилласан. Тэтгэврт гарах гэсэн 200 сая төгрөгөөр л гарах гэсэн. Тэгэнгүүт сүүлийн 2 жилд нь лөө 3 жилд нь тэтгэврийн амар өндөр төлсөн байхгүй. Өөрийнхөө цалингаа авч ирсэн. Цалин нь одоо 800-900 мянга. Дээрээс нь ахаад бараг сая 500 мянган төгрөг лүү амар бараг ингээл тултал төлсөн байхгүй. Одоо нэг тэтгэврт гарсан чинь 900 мянган төгрөг гарчиж байгаа байхгүй. Тэгээд гайгүй аварчиж байгаа. Ерөнхийдөө бол одоо 900 мянган төгрөгийн тэтгэвртэй хүн гэдэг бол яг одоо бол гайгүй. Гэхдээ тийм. Гэхдээ одоо нэг 4-5 жилийн дараа уучлаарай л болчихно. Бараг бодлоо мэдгүй. Зүгээр. Тийм. Тэгэхээр энд нэг тийм нэг читний асуудал байгаа даа. Тэр нэг заваа асуудал. Одоо нэг тэгж чадаагүй хүмүүс амар хохироод байгаа. Заваа имийг засахаа явж байгаа. Яг энэ дээр яг засгаач яг энэ дээр гол нь одоо яг бидний нөгөө одоо яг ялангуяа яг монгол хүний хувьд бол тэр нэг эрх чөлөөтэй амьдрал гэдэг зүйл дээр яг тэр аз жаргал нь орчиж идэм байна л та ингээд нөгөө өссөн үедээ одоо үгээ хэлцдэг гараа явцдаг те ингээд нэг тэр нөгөө хөдлөөд үгээ явж идэг тэр тогтолцоо. Тэгэхээр яг энэ тэтгэврийн тогтолцоо бол өөр ингээд хин нэг нь уяатай байгаад байгаа байхгүй. Эргээд нөгөө нэг улстай уяатай. А өнөөдөр бид нэр яг тэр нөгөө багш те одоо эмч ажиллаж байгаа улсууд яг ингээд хөдөлмөрөөрөө ажиллаад тэтгэвртэй гарахтаа хинээс ч хараад биш. А дээрэс нэр чи яг орлогоо олон яг олж исэн цалингаас 50% буурчаад байгаа байхгүй юу? Яг үнэлэхэд одоо жишээ нь яг За одоо энэ дээр мэрэгжлийнхаа үднэс гэдэг шиг би ч нөгөө одоо социологч мэрэгчлээ шүү дээ. Одоо энэ чинь энэгээрээ ярихаар нэг хөгжилтэй юм шиг боловч би бол одоо мэрэгжлэрээ ажиллах боломж бол одоо хомс байна. Яг үнэлэх яг судлаач шиг явах юм бол одоо гэр бүлээ тийжээх те. Одоо юм уучлал цайд таних ч хаач явж байгаа одоо нэг гэр ороод судалгаа хийсэн явж байгаа юм шүү. Тэгтээ ер нь ингээд судалгаанууд сая одоох ингээд зүг айгу яриануудын залуучууд яг хөө ингээд сонсоод үзэх юм бол нийгэм өөрчлөгч чинь те тэр пепинес хойш ингээд явлаа ковид гарч ийн. Тэгээ одоо ингээд би та нарыг сонсъё. Та нар яриач гэдэг чинь бас энэ бол өөрөө амар том дэвшил واخгүй. Ер нь бол бидний нэг ингээл одоо манай аавын танил те бидний бас эхлээд хэлж бүгдийг мэддэг аавын танил манай одоо бас танил найзын аав
Тэгэхээр бид нар ингээд чөлөөтэй ярилцсан гэдэг бол нийгмийн өөрөө бас нэг айгүй гоё үнцгөө байхгүй. Одоо ахыг одоо яри гэсэн дээр нь ярьж авах гэдэг чинь эхний асуултан дээр бол би бол яг хөө эрх чөлөөгөө идэлж яг өөрөөхөө үзэл бодлоор хариулъя. Одоо яг 18 жилийн дараа бидний амьдрал энэ дээсээ нэлээд сайжраад гоё болох байхаа угаасаа бид нар өөрөө өөрсдөө салбарт хамгийн гол нь 18 жилийн дараа улс орногч бай одоо энэ томоохон салбарт байгаа хүмүүс бүгд өөрчлөгдөд яг тухайгийн дараагийн үеийн удирдаасаа гэж би бодож байна. Тэгэхгүй бас нэг талаасаа ингээд сая одоо ингээд хануу ярьж шít манай адам ээж ингээд 900 сая төгрөг би өөрөө социологч болохоор аюу их сонсон заяа. Тэгээ ингээд сонсдгоо юм шиг сонсон. Тэнгүүд эндээс хэлж байгаа. Тэр шинжилтийг ингээд хиймээр ин гисэн боловч яг бодит үнэн штэ нийгэмдэр ингээд тэр мөнгө нь алга болсон тий эсвэл ингээд өргөгдсөн. Тэг ингээд 2 3 хүн ингээд бөмбөг тоглож байгаа юм шиг ингээд тэр олон хүнээс мөрөөдөл тий одоо өчнөө залуу насаа зориулчаад үлдсэн амьдралаа одоо зарцуулах тэр мөнгийг бөмбөг шиг шиддэг тийм хүмүүсийг би бодоод тэрээс ойлгохгүй. Яг ч яг улс төрчиж магад үнэн шүү дээ. Яагаад энийг ер нь яагаад ярьж болдгоо юм. Иймэрхүү шудраг ус зүйлүүд болжвол энэ нийгэм энэ цаг үе бидний дараагийн үе бидний дүүнер бол тэрнтэй тэрнгүү амьдрдаг жишээнүүд одоо эхнээсээ гараад ирлээ ш. Би жишээл тэр 21 настай дүүгээрээ жишээ авъя. Одоо инстаграмаар бизнес хийж ийн HK Store гэдэг дэлгүүр хийгээд хиндчлээ болохгүй хинээс ч хараат биш e-commerce хийгээд доороо бас 2 3 үеийнхээ найзуудыг цалинжуулаад гэр бүлээ тийчээгээд энэ бол одоо айгүй гоё бахархмаар жишээ байхгүй. Хуучин үе бол одоо ингээл та бас хэллээ ш бизнесүүд ингээд тодорхой хэмжээнд ингээд доктортой байгаа тодорхой нь ингээд бас хаагддаг гэд хязгаарлагдмал болдог гэд. Үе нь өөрөө өөрчлөгдөж байгаа учраас удирдах байгаа хүмүүс нь ч гэсэн ингээд маневртай нэг айл айлныгаа сонсдог те тэр хүн ч гэсэн өөрөө эзэн нэг тогтчтой тэтгэврээ авах гэсэн чинь өө цаан байна та нөгөө нэг залуу бах та үрцэн штэ гэх юм ааш тий. Тэгэхээр одоо бид нар одоо энэ нийгэмд чи одоо бүгдээрээ адилхан төрөөд адилхан шороонд булагдтал байлгүй дээ. Тэгэхгүй одоо алтан шороо алтан өрсөнд байхгүй. Би зүгээр одоо зүгээр хэлэх гэж байгаа юм. Хүмүүс хандлага л өөрчлөөсэй бүх насны хүмүүс. Миний амьдрах амьдрал шүү, миний үлдэр шүү, тий миний одоо үлдэх эх орон шүү, газар нутг шүү. Энийг бол ковид амар харууллаа шүү дээ. Одоо хасаа хэллээ. Дайн байлдаа зэвсэг тэр зэвсэгтэй байгаад короног зогсоож чадахгүй шүү. Ямар санда Трамп яриад байгаа нөгөө нэг харагддаггүй дайсантаа дийлдээд байгаа да готорч байна, моторч байна гэдэг. Тэгэхээр одоо бид нар энэ амьдралд юу ч болж магадгүй учраас бие биендээ хүндэтгэлтэй хайрладаг. Тэгээд өөрсдийнхөө эрхийнхээ төлөө зөв дугаараасаа л гэж бодож байна. Зөв хандлага тий. Зөв хандлага. Би бол энэ нийгэм эдийн засаг бүх юм олон жилийн дараа өөрчлөгдсөн ч гэсэн хүний хандлага өөрчлөгдөг бол тэр хэрэггүй шүү дээ. Хандлагаа л өөрчлөл. Түрүү од ах дээр би хэлдэг юм бидний зүгээр ярьсан юмыг буруу тийш нь эргүүлээл тий. Мушгаал эсвэл нэг юмыг сайнаар харж чадахгүй. Айгуу тийм сонирн болчиход байна л гэж. Би бол хандлага сайтай тий. Тэгээ манай уус цөөхөн амтай. Би бол одоо та хэдийг одоо та нарын үеийн залуу тий. Ган тулга өнөөдөр тэтгэврийн шинжилгээний тухай яриад байгаа учраас эндээс би ганцлагаас асуугаад байхгүй юу? Ягаад гэвэл та нар миний ээжийн амьдралыг туулна, миний амьдралыг туулна, тийм ээ? Тийм учраас та нар ирээдүйн рүүгээ ямар хөрөнгө оруулалт хийх юм? Юу одоо тарих юм? Тэрнийхээ л үрийг л одоо авъя шүү дээ. Тийм учраас бол зүгээр одоо юу гэдгийг нөгөө төмрөө уучлаарай 60 70 оныхон үхээд өгвөл амьдрал сайжрах гэдэг ингээд манайхан 60 он руу орцсон үгүй ээ. Төмрөө уучлаарай. Наяд одоо барыг сүүлдээ бол 80 оныхон гэж ярих гэдэг байгаа байхгүй юу те 80 оныхноос ч одоо хамгийн сайн яваа хой солонгосын нөгөө нөхөр байгаа шүү дээ тэрний хари хөөх юм. Тэгэхээр энэ чинь зүгээр хандлагаар энийг янзлах хэрэгтэй байхгүй юу тийм ээ? Тэрнээс бол одоо нэг хэсгийг хүлээд тэгээ сайхан амьдрдаг хороо гэж юу аах вэ? Тэгэхээр та нар ч гэсэн нэг өдөр одоо бас 2050 оныхон та нарт нэг үг хэлэх байх те. Тэнгүүт нь үг болоо те. Энэ хүн бол бүр хамгийн дөрөнд олон юм байх те би тэгж бодож байна. Би бол яг тэгж бодож байна. Яг тийм характертай хүн байгаа байхгүй те. За тийм юм байдгүй маа миний таг. Яг өнөөдөр одоо чинь бид нар дахиад энэ дээр зүг нэг санаа хэлэхэд яг энэ яриа бол ингээд чинь залуучууд донд яригддаг л яриа шүү дээ тий. Тэгвэл жоохон олонний өмнө ингээд ярьчихсан гоо жишээ нь ус төржлөө энэ тэргээд одоо энэ өөр ус төрийн сэдв биш байхгүй. Энэ чинь угаасаа л нийгмийн сэдв. Чиний оролцсон ганц нэг лайвуудыг би үзчихсэн. Тийм шинжилгээний тухай. Тэр системийг гэхдээ зарим нэг юмыг одоо тухайн үед ингээд одоо орж гарч үзсээр ойлгох байхгүй. Чи одоо манайста энэ дотроо гэдэг одоо яг
тэр шинжилгээний гол одоо поинтыг хаанаа байгаа яавал энэ системийг шинжилэх гэдэг энэ жижигхэн юм зэрэг нэг тайлбарлаад. Надад нэг асуулт байгаа шүү. Тэгээ реформ нэгтгэж гинүү яах гэж байна? Тэрэн дээр бас. За одоо ярэ. За ийм л байгаа. Одоо жишээ нь 90 оны түүхийг яриа. 90 онд Монгол улс хөвчлөл явуулсан. Их хөвчлөл. Иргэн болгонд ингээд үндэсний одоо бүх баялгаа яг тэгшгөө угаагаад тараасан байхгүй юу? Цэнхэр ганцлахаар. А гэхдээ тэр үед хүмүүс яг нөгөө мэдлэгийн зөрүүгээс те нөгөө сэргэлэн удааныхаа зөрүүгээс болоод нийт тухайн хувьцаа эзэмшигчдийн 90-с дээш хувь нь хувьцаагаа зарцсан байхгүй. Нөгөө сэргэлэн талдаа. Нөгөө мэдлэгтэй талдаа зарцсан байхгүй. Буюу одоо би тухайн үед байсан бол хүмүүсийг очиод худалдаад авсан байхгүй юу? Тэгэхээр би мэдчихсэн учраас мэдлэгтэй усууд нь. А яг тухайд мэдчихсэн аваагүй усууд ч гэсэн зөндөө байгаа. Одоо юу гэдэг нь ёс зүгээ бариад ч юм уу те. Тэртээ тэр ёс зүгүүдээ биш. Сая сүүлээ жоох илүүчлээ. Тэгэхээр гэхдээ сая одоо жишээ нь дахиад дараагийн асуудал 1072 хувьцаа дахиад гарч ирж байгаа. 1072 хувьцааг бас бүх ард түмэнд амлаад тараасан те. За тэгээд ингээд явж исэн чинь одоо ингээд IPO гаргаад явна гингүүд буюу нөгөө тэрийг нөгөө зарах эрхийг үүсгэх гээд байгаа байхгүй юу. Тэнгүүд одоо за нэг 60-аас 70% нь ер нь одоо ингээд зарж эхлэегүй байх чинь хүмүүс ингээд зар мар тавиад зарын марыг гэж яваад байна шүү дээ. Ер нь бол нэг 60-аас 70% зарах гээд байгаа байхгүй. Яг хөө бид нэр өнгөрсөн 30 жилийн хугацаанд хувьцаа энэ хөрөнгөний зах зээлийн мэдлэгийг бол олоод авцсан байна. А гэхдээ яг нөгөө яг 90% маань нэг 60% болоод буурчлаа. А гэхдээ тэр 60% дахиад зарах гэж. А энэ 1072 хувьцааг өнөөдөр ингээд зарж байгаа эргэж залуучууд ялангуяа тийм ингээд зарж байгаа залуучууд яах вэ гэхээр дахиад нэг 20 жилийн дараа 30 жилийн дараа өө энэ баялагч нь тэгш хуваарлагдахгүй байна. Өө энэ одоо тий хэдэн одоо 30 гэрүүл байна 40 гэрүүл байна уу гэх нэг хэдэн лист гаргаж ирчээ нөгөө тий нөгөөдгсөн 60 гэрүүл болчихсон ч юм уу тий энэ 60 гэрүүл болохгүй байна гэж явж байгаа. А тэнгууд энэ тогтолцоог аяг дэлхийн улсууд дээр яаж хийж ийнэ гэхээр тухайн улсын ингээд амлаж байгаа бол тэтгэврийн насны руу нийцдэг юм. А тэнгууд яг нэг тэтгэврийн насных нь болохоор тэр хувьцаануудаа тэр нөгөө төрөөс гэж бодлуудыг шууд эдийн засгийн эргэлтэнд зарах те эргэлтэнд оруулах тэр боломжийг шууд олгоод өгчдөг. Яг тэгэхээр тэр настай улсууд те хэдээч одоо юу гэдэг ингээд нөгөө одоо нас барахтай тэр одоо хизээ өрнө гэж хадгалах уу ч юм уу те. Тэгэхээр хадгалж болно. Тэгээ зарчиж болно. Тэр эрхийн нэгэд өгчдөг. А нөгөө 1072 хувьцаагаа нөгөө улсаас өгж байгаа тэр үнгүү тараасан тэр хувьцаануудыг нөгөө зарах эрхийг нь тэтгэврийн нас хүртэл нь локалчж байгаа байхгүй юу. Тэгээд ирэхлээр нөгөө талдаа энэ тэтгэврийн сан чинь өөрөө эдийн засгийн хамгийн том хөрөнгө оруулагч болтой юм. Яг энэ одоо дэлхийн ингээд хамгийн том хөрөнгөний биржтэй. Одоо чинь Energy Resource гэдэг компани Гонконгийн хөрөнгөний биржээр хувьцаа гаргасан тий. Хувьцаа гаргасан тий. А тэгэнгүүт яаж яах гэхээр ягаад Монгол гаргаагүй гэхээр Монгол тэрийг хөрөнгө оруулалт их мөнгө байхгүй. Яг тэр нөгөө бизнес за нэг бол ганц хоёр хүн хөрөнгө оруулалт энэ нэг бол яг нэг юм олон хүн хөрөнгө оруулалт их мөнгө нь байхгүй байхгүй. Тэнгүүд Гонконгд ч тэр хувьцаа гаргангууд тэндээс хэн удалдаж авч яах гэхээр нөгөө Гонконгийн хэдэн нөгөө тэтгэврийн сангууд тэнд дотор нь явж байгаа байхгүй юу? Хөрөнгө оруулалтын сан дотор нь. Одоо оюутлогын хөрөнгө оруулалт Торонто дээр очиж гаргах чинь тэр Калифорни багш нарын холбоо байлоо те. Тэрний тэтгэврийн сан чинь худалдаа авалт хийсэн айгуу том хөрөнгө оруулалт явдаг шүү дээ. Тэгэхээр яаж яах гэхээр Гонконг гээд ямар ч байгалийн баялаггүй тэр ингээд улс тэтгэврийн сангаараа дамжуулаад өнөөдөр Монгол улсад тэр говьд гээд нөгөө байгалийн одоо тэр нүүрсний том баялагын одоо тэр олборлолт хийгээд тэндээс ашиг олж байгаа. Тэр ашигаас нь ашиг хүртээ сууж байгаа байхгүй. А ялгаагүй тэнд оюутлогын одоо чинь ашиг одоо хөрөнгө оруулалтаас нь тэнд Калифорни багш нарын холбоо хөрөнгө оруулалт хийж байгаа. А гэтэл тэнд нөгөө Гонконгийн багштай Гонконгийн эмч сүүл тэнд Калифорни тэр багш бизнес хийхтэй тэр хөрөнгө оруулалт одоо хөрөнгөний бирж яаж ажилтیں۔ Би хөрөнгө оруулалтын энэ тэргээд сух тийм илүү ном уншаад ажлын хажуугаар суух боломж байхгүй байгаа байхгүй. Тэр зүгээр ажиллаад юм. Одоо тулгаанд тодорхой хэлээд өгч. Тэтгэврээ яах? Одоо ингээд сар болгонд ийм датгал төлж шүү дээ бид нар цэнгаас тий. Тэрийг бүгдийг нь улсдаа өгöd ах уу? Эсвэл талын нөгөө талын хувийн тэтгэврийн санд өгөх үү гэдэг нь тэрийг хэлээд өгч. Хувийн тэтгэврийн сан яасан? Тий. Хоримтлал руу ер нь бол хувирлтын тогтолцооноос хоримтлалын тогтолцоороо шилжинэ. А энэ дээр бол яг гол асуудал нь тэр байгаа. А тэр нөгөө даатгал гэдэг үг ерөнхийдөө байх ёсгүй юм бэл. Гол шинжилгээний хувьд бол хоримтлал руу шилжих юм бол тэгээд тэр даатгал гэдэг үг авснараа бид нэр тухайн мөнгөн дээр хүү бодох тэр эрхтэй хүү нэх эрхтэй болоод эхэлнэ. Хоёрдугаарт тухайн одоо бүтээгдэхүүнийг одоо тухайн мөнгнөөс бид нэр өвлөгдөх боломжийг үүсгэж ирж байгаа. Тэгэхгүй яг нөгөө насан туршдаа хоримтлуулчаад одоо чинь тэтгэвртэй гарахгүйгээр нас орж штэ. Тэгэхэд л тэр нөгөө нэг
Family буцаагаад мөнгө авах хэрэгтэй. Тийм. Тийм хоригд тэгээд тэр нөгөө бусад ассетууд руу санхүүжилт хийгээд явдаг. Тэгэхээр энэ ч нөрөө ирэхэд ингээд нөгөө одоо чинь би тэтгэврээ авахгүйгээр хүүхдэд өвлүүлээд өгчлээ. Тэгэхэд миний хүүхдийн амьдрал арай нэг шат дээр явж эхэлнэ үстэй тий. Ингээд нөгөө ядчил нэг байртай, яжил нэг хөрөнгөтэй. Тэгээд тэр чинь дахиад дараагийн үед шилжүүлэхэд тэр чинь нөгөө нэг үе удам дамжсан нөгөө хөрөнгөт нь нийгэм чинь бий болж эхэлж байгаа байхгүй. Чанаржаал явах юм шиг. Бид арай эрт ойлгочлоо шүү. Бид нар ч дөнгөж сая ойлголоо шүү. Бүр автоо шүү сая доо. Сая доо орж ирсэн. Тэгээд сая ойлгоод та нараас дэмжлэг хүсээд ш та нар энийг хийгээд өгчөөч гэдэг. Ийм асуулт юу яаж ирсэн л дээ. Би нэг нөгөө сангийн сайд дид сайд нөгөө булган туяа ихч маань бас ярьж ирсэн. Ингэж ярьж ирсэн. Одоо нөгөө хувийн тэтгэврийн сангууд ороод ирж штэ тий. Одоо байгуулагдсан штэ. Манайд дур туршлага байхгүй. Тийм гэхдээ яг тэтгэврийн сангууд гараад ирэнгүүт шал өөр юм байгаа бох. Ингээ явж илаа тэдний дампуураад ингээд одоо өчнийн 100 мянган ч юм уу одоо баг сая хүний ч гэдэг юм уу янз бүрийн байдлаар нөгөө даа мэдхгүй тэгээ одоо манайхаа сураагүй шүү дээ. Ингээ байхгүй болонгууд тэр хүмүүсийн нөгөө нэг тэтгэвэр авах гэжсэн мөнгнүүд байхгүй болно шүү дээ тий. Тэнгүүд эргээд хаашаа хандах вэ гэхэлэр буцаад улс руугаа хандд юм аа. Тэгэхээр амар сайн улс үртэй бодож хийх хэрэгтэй гэж хэлээд ийлээ л дээ. Энэ дээр яг юм нэг 3 тогтолцоо ингэж нэг 3 тулгуурт тогтолцоо гэж байгаа байхгүй. Одоо энэ яг нөгөө Голландын одоо энэ Сингапурын тогтолцоо. Энэ болохоор тэтгэвэр нэг их усүрээс одоо бид нар чинь нэг их усүрээс авч байгаа байхгүй улсаас. Улс бүр тогтоолгож авч байгаа. 3 тулгуур тогтолцоо чинь 3 их усүрээс авах байхгүй. Нэг нь улс, нэг нь одоо хувийн тэтгэврийн сан, нэг нь компани гэдэг. Тэнгүүд одоо компани шууд улсад уг нь бол маань чинь нэг тулгууртай мөртлөө уг нь бол ингээ 2 сангаас аваад идэг шүү дээ. Бид нар өөрсдийнхээ цалингаас 11.5-ыг өгдөг. Компани биднэрт өгж байгаа цалин дээр нэмээд 12.5-ыг улсад өгдөг байхгүй. Хоёр мөнгө. Тэгэхээр энэ хоёр чинь компани өөрөө тэрийгэ тусдаа бас тэтгэврийн сангаас одоо сонгох хэрэгтэй. Аль тэтгэврийн сан. Тэр нь компани сонгосноос нь өөр тэтгэврийн санг хувин өөрөө сонгох хэрэгтэй. Ингээд 3 тэтгэврийн сан тэтгэврт гарлаа 3 их усүрээс тэтгэвэр орж ирээд байгаа байхгүй. Тэр 3-ын аль нэг нь эрсдлээ гэхэд цаана дахиад 2 их усүр байна гэсэн. Ямар ч байсан тэр үнийг эрсдэлд оруулахгүй байх тэр. Зөв. Энд бол одоо боломжийг ярьж штэ. Хануу бол эрсдлийг ярьлаа тийм үү? Чи тэн дээр нэг юм хэлэх гээд штэ. Хариуцлагатай байх л гэж хэлэх гээд байх шиг байна. Тийм ээ? Хинд итгэх үү гэдэг нь тийм үү? Хинд итгэх. Тийм үү? Төмрөө хэлээч тэн дээр бодлоо. Одоо яах вэ? Тий. Хинд итгэх вэ? Тий. Хинд нь итгэх вэ гэдэг дээр энэ дээр бол ерөөсөө энэ дээр ерөөсөө хангалттай мэдээлэл хэрэгтэй байх. Би бол тэгж бодож байна. Тэ одоо хангалттай мэдээллийн энэ хүн амд өгөөд тэгжээж тэр хүмүүс мэдээлэл авсныхаа хэмжээгээр л өөрөө одоо алийг сонгох гоё гэдэг л. Мэдээлэл бол байгаа шүү. Мэдээлэл тэгвэл хөрөх тал дээр бас. Ер нь бол мэдээлэл бол байгаа. Зүгээр л унших хэрэгтэй. Тэ? Мэдж байгаа тэ? Хаасаагүй мэдээлэл нь байдаг шүү. Одоо ган тулга гэж залуугийн яриад байгаа энэ тэтгэврийн шинжилэл, хувийн тэтгэврийн сангийн асуудал бол энийг ган тулга зохиогоогүй. Нөгөө дугуйг дахиж зохиох шаардлагагүй гэдэг шиг энэ загвар дэлхийн бусад орнуудад байгаа. Бид нар энийг бушуухан нэвтрүүлэх хэрэгтэй. Ганцхан та хэдийн хэлээд байгаа юм чинь бол тэр хүнд итгэх вэ гэж тийм үү? Хэн ямар одоо хүнд одоо хувийнхаа тэтгэврийн мөнгийг одоо хадгалуулах уу гэдэг одоо тэр эрсдлийг бол харин хуулиар тэр бусад орнууд ингээд хамгаалцсан байгаа шүү дээ. Хамгаалтуудын бол одоо давхар даатгал байдаг юм уу? Бусад хамгаалтуудаар энийг зохицуулаад тэрийг одоо хүний мөнгө аваад алга болсон хүнийг бол одоо ёстой тийм үү? Тэр мөнгийг одоо хааш нь одоо чи хэлээд байгаа шүү дээ. Ийш өгөөл тэнд өгөөл энд өгөөл ингээд ийм байхгүй л одоо загварыг бид нар хуульчилж тэрийг маш сайн мөрддөг л байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр чин хариуцлагатай нийгмийн тухай бид нар эргээд ярьж байгаа шүү. Ёс зүйтэй, зөв хандлагатай, хариуцлагатай нийгэм бол та хэд ингээд шаардаад байна шүү. Та нар бол ажил хийснийхаа хөлсний тэдэн тодорхой хувь нь бол хувийн тэтгэврийн санд өгөхөд бол өнөөдрийн ярианаас бол бэлэн байна шүү дээ. Ажил тийм ээ. Дээрээс нь төр төлхийн төлөөд ингээ тийм ээ. Бүгд өгч байгаа шүү. Тэгэхээр энийг бол одоо шин гэхдээ би хэлээд байгаа ш дахиад асууж байгаа. Та нарын оролцоо хаа байна гэдэг тийм 20% оролцоотой байна шүү. Харин танаас нэг юм асуух. Бид нар чи арай бас тэтгэврээс болоогүй байна гэдэг шиг. Тэгээ юу ч одоо ч 30 жил байгаа юм шүү. Танаас одоогаас нэг юм асуух тий. Таныг ингээд одоо жишээлбэл ингээд та одоо ингээд ирэх барай шийдвэр гаргах хүн байвал шийдвэр гаргахаар бол та харин энийг одоо яаж шийдэх вэ? Дорн шийдэх үү? Үгүй энэ чинь загвар байгаа тийм ээ. Загвар зөв асуулт байхгүй юу? Зөв асуулт. Хин нэг баг, нэг тим, нэг одоо улс төрийн нам тийм ээ. Эсвэл одоо парламент энийг шийдэх ёстой шүү дээ. Гэхдээ
доороос ирж байгаа энэ ард түмнээс ирж байгаа энэ саналууд, энэ бодлого, хүсэл эрмэлзлийг бид нарыг тэн дотор тэрийг бид нар зөв томьёолох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд алдаа мадаггүй юм ихс болохоос хуулийг бол одоо цоорхотой хийгээд тийм үү? Цоорхотой хийгээд эсвэл хуулийг хэрэгжүүлээгүйс болоод иргэдийн одоо тэтгэврийн сан байдаг юм, итгэврийн тэтгэвэр, нийгмийн даатгалын мөнгө гэдэр бол одоо жишээ нь арилжааны банкудаар ороод наан цаануулаад алгуулаад төрийн өмчт компаниудын дансанд байгаа мөнгийн одоо арилжааны банк өөрийнхөө одоо зорилгоор одоо жишээ нь буруу зуруу зарцуулах асуудал гэдэг ингээд юмнууд нийгэмд гадуур яваад байна шүү дээ, тийм үү? Тийм учраас одоо арилжааны банк дээр жишээ нь шинэ хуулийг бол санаачлаа явж байна, тийм. Яагаад гэвэл ерөөсөө Монголын 2-3 банкын эзэн 2-3 эзэнтэй, тийм ээ? Тэгэхээр Японд бол жишээ нь, тийм үү? Нэг хувьцаа эзэмшигч 20%-аас илүү эзэмшихгүй гээд одоо арилжааны банк, тийм, хувийн арилжааны банк. Тэгэхээр чин юу гэдгийг 5 хувьцаа эзэмштэй юм уу, 50 хувьцаа эзэмштэй, 100 юм уу, 1000 хувьцаа эзэмштэй, тийм ээ? Ийм одоо байж тэр банкны бол одоо засаглалын асуудал нь, төлөөлөл удирдах зүйлийн асуудал эдгээр нь бол арай одоо эрүүл саруул болж иж тэр нийгмээс цуглуулсан мөнгийг бол одоо захин зарцуулах эрх нь бол арай хяналттай байх юм гэдэг ийм одоо хуулийн төслийн их хурал дээр явж байгаа. Тэгэхээр би энийг бол дэвшилттэй. Гэхдээ энийгээ бас зөв хийхгүй бол одоо юу гэдэг 5 хувьцаа эзэмшигчтэй банк байна гэнгүү 5 хүүхдтээр ингээд өгчөж болохгүй шүү дээ. Тийм биз дээ. 5 өөр одоо тий ах дүүнэр дээрээ биччихээ тэгээд ингээд би 5 одоо хувьцаа эзэмшигчтэй гэдэг ингээд 5 хуваасан байж болохгүй. Тэр мэрийг бол яг одоо тэр банкны тухай хуулиндаа шинээр гарах хуулийн дотроо бол маш нарийн одоо зааж өгөөд тэр хүний бол одоо юу гэдэг ойр дотныхан байх ёсгүй. Заавал бие даасан entity буюу өөр одоо нэг тийм субъект байх хэрэгтэй гэдгийг нь бол хатуу зааж өгөх хэрэгтэй байх тийм. Тэгээ чи яар би болоо юм. Итгэврийн сан дээр одоо жишээ нь нэг хувьцаа эзэмшигч дээдл нь 10% гэж байгаа. Одоо ингээд нэг одоо миний санал бол тийм ингээд за дээдл нь 10% бай. Тэгээ дээрэс нь компани өөрөө олон нийтийн бай, нээлттэй бай гэж байгаа. Нийт хувьцааныхаа 25% одоо нээлттэй хөрөнгөний бирж дээр арилжаалдаг байх хэрэгтэй гэдэг. Тэгээ дээрэс нь бол яг энэ чинь нөгөө талаас ингээд хоримтлал учраас цаашаа дахиад нэг хөрөнгө оруулалтын бодлого айгуу тодорхой байх хэрэгтэй. Тэгэхгүй одоо нэг манай банкуд дампуурч гол асуудал нөгөө нэг эзэнтэй. Нөгөө эзэн нэг бол улс төрөл сонгуультай хамаг мөнгө зарцуулцдаг. Нэг бол нөгөө найзынхаа уул уурхайн компанид нөгөөдгөө банкад дампууруулцдаг тийм. Энэ асуудал. Тэгэхээр тэр нөгөө нэг эзнээс үүсэх тэр эрсдлийг нэгдүгээр энэ нөгөө хязгаарлаад өгч байгаа байхгүй. Нөгөө тал нь нөгөө нэг компанид оруулах хөрөнгө оруулалтын хязгааруудыг тавьж өгч байгаа. Одоо жишээ нь тухайн компани дээдл нь 10% нь л хөрөнгө оруулалт юм. Одоо жишээ нэг компани хувьцаа худалдаж авч байгаа, тухайн компани бондыг худалдаж авч байгаа юм уу, эсвэл хөрөнгө оруулалт хийхэд дээдл нь тухайн компанийхаа 10%. Дээрээс нь дахиад нөгөө тэтгэврийн сан өөрөө нийт сангийнхаа 1% л дээдл нь нэг компанид хөрөнгө оруулалт юм. Тэгэхээр нөгөө санд дор хаяж 100 компанид хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй болчихж байна. Дээрээс нөгөө компаниуд нь одоо юу гэдэг жижигхэн байх юм бол нэг хуваар одоо нөгөө сан өөрөө томроод нэг хуваараа нэг компаниг 100% худалдаж аваад өөртөө аж ахуй ажил дээр унж болохгүй байхгүй. Тэгэхээр нөгөө компанийхаа бас 10% өгөхлөөр одоо дор хаяж одоо 200 300 одоо 1000 компани ч юм уу. Өнөөдөр Норвегийн одоо тэтгэврийн сан болохоор дэлхийд 57 улсад 9900 хувьцаат компани хөрөнгө оруулалт хийсэн байна. 9957 оронд. Тэгээд тэр одоо тэр компаниудын үйл ажиллагааны ашигаас нь өнөөдөр дэлхийн Amazon, Alphabet, тэр Google, Apple бүгднийг авцсан. Хамгийн том хувьцаа эзэмшдэг тэр Норвегийн одоо тэгээ 1 триллион долларын үнэлгээ одоо нийт багцтай тийм тэтгэврийн сан байгаа байхгүй. Тэгэхээр триллион доллар энэ жоохон хэцүү юм шүү. Манайд за энэ албан байгууллага байдгаа төрн өөрөөс одоо санхүүгийн сахилга батгүй би ч гэсэн өөрөө санхүүгийн сахилга бат гэж юм байхгүй шүү дээ. Үнэндээ бол одоо жишээ нь би татвар төлснөөрөө жишээ нь одоо тулгаагийн яриад байгаа энэ юмнууд надад ашигтай гэдгийг яг үнэндээ мэдэхгүй мангар болон залуучууд байгаа байхгүй. Би ч юм бол үнэндээ зарим нуулгүй хэлэхэд татвараас зүхтааж байгаа нэг орж ирсэн хэдэн төгрөгөд тас яаж зохицуулах вэ гэдэг залуучууд амар олон байхгүй. Тэр энэ санхүүгийн сахилга бат гэдэг юм эндээс нь ихлээр суулгаж өгч ижил энэ гоё юмнууд чинь манад бүрдэх юм шүү. Тэгэхгүй бол одоо манус энчнээс 1000 дуугараад эсвэл нэг төр дээр нэг одах шиг нэг ах гарч ирээд маа гэдээ ингэж чадахгүй л байхгүй тий. Ер нь бол арчаал гэдэг чинь өөрөө оролцоо байхгүй юу? Тэрнээс бид нөгөө нэг сайн одоо юу гэдэг сайн даргаыг юм уу сонгоснороо сайн арчил бүрдчихэж байгаа гэсэн үг л. Бид нэр өөрсдөө оролцоо гэдэг чинь өөрөө арчилтай. Тэгэхээр би яг нэг юм хэлээ. Би ч нөгөө нэг уучлаач лайфтайм шоу болсон шүү. 4 удаа орсон юм биш. Эхний явах чи би шахагаас ирсэн гэд
Тэгээ одоо ч нөгөө магистр горилогч. Би Шанхай их сургууль компани засаглалын менежментээр сурж байгаа. Тэгээ манай супервайзер 3 супервайзертэй нэг супервайзер маань аваад тэгдэг байхгүй. Чи улсынхаа банкны тухай бичээ. Жинхэнэ гоё сэдв мэдэг. Тэгээгүй байж та. Комеди контент биш. Тэгээ бичихгүй. Тэгээ тухайн үед би ч бас ороогдчихно гэж бодоагүй л дээ. Тэгэхээр тэр үе чинь саарлж ихсаалтан ч ороогүй байсан. Тэгсэн чинь сэдвээ сонгоод батлуулаад чүүтэйтэй батлуулаад сонгогдсон чинь саарлж ихсаалтанд ороод тэгээ сая одоо ингээд 6 шатныхаа би 3 дахь шатн дээр нь яваа гацчихад байгаа байхгүй юу? Ер нь төгс чадах нь энэ сэдвээр. Бараг сэдвээ солихоос өөр аргагүй ч та. Тэгээ сая ингээд онлайнаар ингээд ярьсан чинь ингэж ярьж байгаа байхгүй юу? Нэг багш. Танаа улсын банк бол хятад оюутнууд болон гадаад оюутнуудад ямар сонирхолтой биш ээ. Чиний наа сэдвэр бичигдсэн тезис чинь өөр оюутнууд сонирхож уншихгүй. Хамгийн муугийн жишээ гэж л уншина уу гэхээс биш танаа улс шиг ингээд мөнгө угаадаг газар бол бараг л гоё сэдв биш. Чи ямар corporate governance нанаас олж хараад байгаа ямар тэ corporate relation байна уу танаа банкнд ядаж тэ хараалт бус гişүүдээ иргэдээсээ томилж чадчихээн үү? Наач ма сонирхолгүй сэдв байна гэсэн нөгөө түн камера унтраач юм даа 6 тодоо багчаас чи. Тэгээ би чи мөр сандраа хөлсмөс гоцсон интернет гацдаггүй магтдаг ш үүр гацхгүй заа. Тэгээ хойшлуулагдаад гадны бид нар өөрсдөө дотооддоо ярих биш гадаад хүмүүс айл хэзээ яриад байгаа хөө биднийг. Одоо ингээл дотооддоо л нэг жижигхэн те бараг одоох бид эдий ярьж байгаа дотоод үзнэ гэж яатсан. Гадны хүмүүс одоо хараад бараг үзчихэр боллоо ш одоо сабтайтл тавьдаг ч юм уу яадгийн. Тэгэхэд жоохон том хармаар байгаа юм аа. Тэгээ дээрэс нь эндээс сая ингээд одоо манай бас нэг төрийн байгууллагуудын нэг давуу тал нэг буу юу лээ яарад яах вэ те нэг хором гэд нэг аян явсан шүү дээ тэр мэдээлэл нэг хүнийг нэг уурандаа зогхоход ямар том эрүүгийн одоо хариуцлага хүлээж гэр бүлээ одоо муухай дурсамжд үлдээх вэ гэдгийг залуучууд ойлголоо машин барихад арай гайгүй. Тэгээ төрийн шинжилтээр ч гэсэн яг иймэрхүү том улсыг хамарсан кампайн явж залуучууд ухаарж иж манай нэг одохын төрөнд хилээд байгаа үлдэгдэл 80 залуучууд маань оролцоод ядаж 50 болдгоо мах 45 нь ороод явуул бас нэг арай өөр. Тэгээ дээрэс нь энэ сэдвэрээ одоо би яаж хамгаалахаас мэдэхгүй болдог байхгүй. Танаа одоо наач маш муу сэдвээ. Чи наадха бойл саарж ихсаалтанд орсон. Тэгээ энэ үнэн шүү. Тэгээ нэг яагаад саарж ихсаалтанд орсон гэдэг талаас нь тэгвэл ярихгүй юу? Би ч сайн талаас нь бичсэн шүү дээ. Засаг талаас нь бичих болохоор яа гэсэн. Тэгээ ойлгоцсон. Тэгээд нөгөө талаасаа ийм байл. Хятадч нөгөө оюутнуудаа ингээд элдв янзын юм нөгөө нэг амар аргаар төгсөхгүй тулд миний дипломыг шууд ингээд онлайнаар явуулаад шаал өөр сургуулийн багш уншина. Тэгээ миний нэрч байхгүй. Аль сургууль нь би тэгэл шууд жинхэнэ комент өгөөл буцаага явуулна. Тэгээд буцаж ирэх учраас амар хэцүү. Тэгээ би 3 супервайзертай тэр 3-т гурууланд нь таалагдчих цаашаа явна. Тэгээ ийм стептэй. Төмрөх дагуус тийм шага таарс тэ. Тэгээ гол юм нь энэ дээрээс би юу хэлэх гээд байна гэхээр бид нар өөрсдөө түрүүн 5-2 ярьлаа ш мэдээлэл урд хануугийн X 6 сар бэлдсэн комедиг шууд 15 секундын видеоор унгааж ийн гэдэг шиг ийм хурдтай мэдээлэл дунд зөв юм дээрээ зөв дуурж зөв шинжилэлт хийх цаг нь бол боломжтой байгаа даа. Гэхдээ чи юу штэ. Яг юу Монголын банкучин засаглал муутай яг Монгол дотроо засаглал муутай биш штэ. Чи яа сэргээрээ гоё те хэрхэн яаж одоо Монголын те одоо юу гэдэг юм одоо ингээл хамаг Монголын эзэн боллоо шүү дээ те нөгөө нэг эзэнтэй боллоо гэдэг. Окей яаж ингээд хаос дотор те үгүй ментор гэж би чинь зүгээр засаглалыг бий болгодог менежментээр сурж байгаа шүү дээ. Тэрийг би хэрхэн яаж нэг эзэн гэхээр ч айгүй хэцүү. Зүгээр л миний сэдвэр боддог. нийгэм дотор Айгүй хэцүү очт. Би сайн талаас нь бичсэн. хамаг хөрөнгийг авах ч гэдэг юм аа. Тэгээд харин одоо байчаар би дуусгаад. Тэгсэн нэг багш нь орж ирсэн чи одоо бавшаа мужийг мэдчихэв нүгэд одоо нэг хоёулынх нь ууддаг Шанхай тэр муж би чинь тэр нэг Шанхай бавшаан чи нэг 3.5 сая хүн амтай. Тэнгүүд танаа улсын эдийн засгаас 10 дахин мөнгө иргэдэг гэж бод энэ мужид энтерч мэгээд. Тэгээ би сүүлдээ юу ч ярьж чадахгүй тэгэл окей гэж дууссан байна. Зүр энэ дээр түрүү хэлж шít тэр Норвег жишээлбэл тэ $1 триллион эргэлт хийгээд ямар гоё зөв ашиглаж байгаа юм. Тэгэхгүй одоо би нэг ундаа өчөө самаа өвчлөө дэвтгэрийн даатгалын цог шиг гэрээхэнтэйгээ гоё өвчээд босоо өгчих ингээд яваад байгаа юм. За одоо яриагаа зэгслэе. Гадны бол олон жишээнүүдийг сайн жишээнүүдийг бол бид нэр дурдж чаднаа тий. Монголчууд бол бас дэлхийгээр ингээд харцсан тий. Өнөөдөр хөрхий харий гэл ингээд ирж чадахгүй шүү дээ тийм үү. Тэр бүх залуучууд бол энэ бүх гадаадын орны банк санхүү тэгэл амьдрал эрүүл мэнд одоо нийгмийн одоо сургууль соёл бүх юмыг манай залуучууд бол ойлгоцсон байгаа. Хизээ энийг амьдралдаа хэрэгжүүлэх. Тэгэл одоо тий 60-70 оны хүүхэд өгөхлөөр хэрэгжүүлэх гэж та нар чинь нуучаад байгаа юм. Үгүй үстэй. Хэрэгжүүлэлтэн дээр бол яг олон чинь нэг хуулийн төсөл явж байгаа. Одоо энэ очрол гишүүний санаачилсан хуулийн төсөл.
За тэгээд хувийн тэтгэврийн сангийн. Энэ бол яг шинжилэл бол 3 үе шаттай явна гэж харж байгаа. Эхнээс нь бол бид нэр яг тэр нөгөө хувийн тэтгэврийн сангийн нөгөө эхний багныхаа босгох хэрэгтэй юм байна. Буюу нөгөө тэр баг нь өөрөө зөв босгох хэрэгтэй. Тэгэхгүй тэгээд дахиад нэг лоурчин нөхөр нөгөөдгийг бүрдүүлээд явуул бас хэцүү те. Тэгэхээр тэн дээр зөв хяналт тавиад явсны дараа хоёр дахь алхам явж. Хоёр дахь алхам нь юу гэхээр одоо нөгөө компаниудын шууд улсад хургаалгаад байгаа те тэр шимтгэлийг компани өөрөө сонгоод хувийнхтай төлөх юм уу төрөхтэй төлөх юм уу гэдгийг сонгочих. Тэр нь өөрөө хоёр дахь алхам гэж үзэж. За гурав дахь алхам нь юу гэхээр одоо ер нь бол энэ хувийн тэтгэврийн сан эхний хоёр алхам чинь дандаа одоо ажил хийж байгаа орлоготой байгаа улсуудын шинжилгээг явуулж. Гурав дахь алхмын болох тэр ихэд одоогийн төрийн тогтолцоогоо өөрчлөх гэсэн. Одоо энэ төрийн даатгалын сангийг тэтгэврийн даатгалын санг өөрчлөх гэдэг. Тэрэн дээрээ бас яг тэр бодлогын хувьд бол тэрийг нэг хөрөнгө оруулалтын одоо сантаа болгоо тэндээсээ хөрөнгө оруулалт хийдэг яг тийм нэг тогтолцоороо шийдвэрлэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд яг нэг хоримтлын тогтолцоог ярихад энэ нөгөө талаа бас тэр хөрөнгө оруулалтын бодлого ярьсан те. Удаан хугацаанд болохоор одоо өнөөдөр байгаа нэг төгрөгийг бид нэг төгрөгөөр нь хадгалчих юм бол одоо чинь тэр баялагын сан дээр 600 тэрбум төгрөг бид нар 2030 он хүртэл хэрэглэхгүйгээ хадгалж байгаа гэж байна. Яг тэр 600 тэрбум төгрөг яг 2030 он дээр бид нар яг төгрөгөөр нь хадгалаад авах юм бол яг өнөөгийн үн цэнээрээ тэр чинь нэг 400 тэрбум ч юм уу эсвэл 300 тэрбум болоод очиж штэ нөгөө инфляц чинь ингээд явсаар нөгөө үн цэнээ алдаад очиж байна. Тэгэхээр тэрийг яг тэр 600 тэрбумыг 2030 он хүртэл үн цэнийг алдахгүйгээр яаж явах уу гингүүд нэгдүгээрт хувьцаа авэж болно. Хоёрдугаарт үйл хөдлөх хөрөнгө гэж болно. Богино хугацааны тэр бонд юунуудын одоо хадгаламж нь хадгалж болно. Одоо гинт нөгөө шаардлагатай мөнгүүдээ нэг 30% хүртэл байж юм хадгалаад үндсэн хуримтлалаа бол үйл хөдлөх хөрөнгөд одоо хувьцаанд тиймэр байгаа байхгүй. За тэгээд тэр чинь одоо чинь 90 онд бодъё л доо $1 5 төгрөгтэй тэнцэж байсан. Одоо хэд болж байна? Энийг бол одоо бидний хамгийн том crazy өсөлт гэж бодоод байна. Үгүй. Одоо жишээ нь 90 онд сүү хувьцаат компани хувьцаа 1 төгрөг байсан байхгүй юу? Өнөөдөр 200 мянган төгрөг. Тэр 2 мянган төгрөгөөс хэд их илүү өссөн байгаа байхгүй. Тэгэхээр яг тухайн үед нь одоо жишээ нь яг тэр компаниудын хувьцаанд нь тэр 10% нь ч юм уу ингээд нэг байршуулалт байсан бол одоо яг тэр хөрөнгө оруулалтууд чинь хэд дахин өсөөд нөгөө өнөөдөр тэр 400 мянга төгрөгийн тэтгэвэр аваад байгаа улсууд чинь яг өнөөдрийнхэн үнэлгээгээр нь шилжүүлэхлээр нөгөө сүүгийнх нь хувьцааг те одоо яг тухайн үед нь зараад нөгөө үний мөнгөний гаргаад өгч штэ. Тэгэх юм бол 400 мянга сэргээрээ 4 сая төгрөг аваад сууж авах боломж байгаа байхгүй. За Санжаа юу гэж бодож байна? Санжаа одоо сэдвээс л хэдүүлээ. Би бас яг зүгээр би юу гэж бодож юм гэхлээр би одоо сэдвээс хэлэх гэж бодож. Яг харин би яг тэр чинь мэдэрлээ. Тийм байна. Би тэр би сая бүр яг дотроо бодоод байжлаа. Учир л тэр амар сайн сонсогч хийж ин л да энэ дотор. Би тэр чинь нөө ингээд яа чачаал болсон болоог юмд нь оролцоод явж байгаа байхгүй. Тэнгүүд энэ сэдв бол жишээлбэл хүнд маш хэрэгтэй хэрнэ. Заавал мэдэх ёстой сэдвүүдийн нэг байна. Би бол энийг бол бас яг үнийг л судлаагүй, сайн мэдэхгүй. Ээж аав маань одоо л тэтгэврт гарах гэж байгаа бас хүмүүс л те. Тэгэхээр яг тэгж бодохгүй тэр хэд чинь бас ээж аавыгаа л эднэр тэтгэврт гарах гэж байгаа гэж боддоор явсаар байгаад нэг мэдхэд өөрсдөө тэтгэврт гарах цаг нь болцсон байдаг байхгүй. Гэтэл та нар нэг мэдхэд хүрээд ирнэ дахиад нөгөө 380-аа аваа зогсож байгаа бол 200-аа аваа зогсож байвал уучлаарай энэ тийм болно. Одоо яг тэрийг тэгэхээр бүр одоо 480-ыг авах биш бүр 3 дахин багыг авна. Одоо ингээд тий. Одоо ингээд хэлээд байгаа зүйл чинь юу юм байхгүй. Үгүй ер нь шинэ одоо яг асуудал нь юу вэ гэхээр одоо нөгөө 60-аад оны их төрөлтийн үеийнх одоо муу илэгдээд байгаа нөгөө 60-аад оныхан маань одоо ингээ 2020 оноос эхлээд нөгөө 60 нас хүрээд тэтгэвртэй гарч эхэлж байгаа байхгүй юу. 60 оныхан ч их төрөлтийн үе гэж явдаг Монголын төв. Тэгээд 2040 он болонгууд 80-аад оны их төрөлтийн үеийнхэн буюу одоо тэтгэвртэй гарч эхэлж байгаа байхгүй юу. За миний үеийнхэн тэр тий. За тэгсэн чинь хамгийн аюултай нь юу гэсэн чинь нөгөө Монгол улсын төрөлт чинь өөрөө 90 он гараад бүр ингээ нас унтсан. Тэгээд 2008 оны нөгөө алтан гахаажил хүртэл ерөнхийдөө төрөлт 18 жил уналттай байсан юм. Баг. Энэ юу хэлж ийм гэхээр өнөөдрийн нөгөө 60 оны их төрөлтийн үеийн тэтгэврт гарна гэдэг чинь нөгөө тэтгэврийн сангийн чинь зардал өссөн шүү дээ. Тэгэнгүүт нөгөө талдаа нөгөө тэр орлогыг бүрдүүлж байгаа нөгөө улсууд чинь ажиллах хүч байгаа шүү дээ. Ажил хийж байгаа улсууд цалингаасаа шимтгэлж төлж байгаа. Тэнгүүт шимтгэлж төлж байгаа улсууд нь цөөрөөд тэтгэвэр авч байгаа улсууд нь өсөд байгаа байхгүй нөгөө талдаа. Тэнгүүт өнөөдөр 10 одоо шимтгэл төлж байгаа одоо энэ 10 бүгдээр үрхгүй байна тийм 8. За 10 шимтгэл төлж байгаа хүнд 3 тэтгэврийн насны хүн оногдож байгаа. Энэ 2040 он гэхэд 10 тэтгэврийн одоо 10 шимтгэл төлөгчд 8 тэтгэвэр авахч ногдно буюу одоогийн авч байгаа тэтгэврээс
доор ээж 2-3 дахин. 2050 болохоор бүр нэг их харьцах нэг болох юм бэл. Яаралтай хийхгүй л болохгүй шинжилгээ. Та нар бол энийг одоо манлайлах хэрэгтэй залуучууд. Та нарын л ирээдүй те оролцоод явж байгаа. Окей, дараагийн нэг сэдв. Тийм ээ. Боловсролын систем тийм үү? Та нар Явлаа. яагаад би боловсролын систем гэхээр энэ бүхнийг хийхин тулд яг тэр нөгөө боловсрол гэдэг юм чи хэрэгтэй болчиход байна. Тэ? Нөгөө хийх ёстой хүмүүс дотроо одоо та нар төрийг айгүй муу л гэдэг шүү, тийм үү? Тийм ээ. Ямар хүмүүс төрд ажиллаад ямар хүмүүс нь тэгвэл хоёрын өртөд ажиллаад байгаа. Яг одоогийн байдлаар үннийг хэлчихв би зүгээр би өөрийгөө харж байгаа юм. Хамгийн одоо уучлаарай одоо мэдлэг боловсрал багтаа гэдэг юм уу тийм хүмүүс яг одоо дарах хийх гээд энэ тэндээс орж ирээд явж байгаа юм шиг харагдаад байгаа. Энэ зүүн үү? Ер нь л Тэгэл Америкт сургууль төгссөн, Японд сургууль төгссөн, Хятад сургууль төгссөн. Гэхдээ хувийн бизнес эрхэлдэг голдуу, тийм ээ. Тэгээ ер нь бол нэлээд чадaltaй тийм залуучуудаас та нар ингээд улс төр тий сонирхгүй энэ нийгэмд өөрийнхөө одоо иргэний нийгмийн одоо төлөөлөл болооч тий өөрснийхөө үзэл бодол энэ нийгмийг өөрчлөх хандлагын талаар ингээд групп тийм хэсэг бүлэг болдго юм уу яадаг юм тийм ээ ингээд дуурайш вээг тэр одоо бидний хийх ажил биш гэдэг. Гэтэл цаана нь нөгөө хүмүүсийн ирээдүй давхар одоо тодорхой одоо босрол мутачуудын дээрээ гарчих юм бол тэгээд нөгөө босролтоонууд нь хөсөө үсээгүй тэдний гаргасан шийдвэрээр амьдрын үсттэй. Би энийг л хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг коммент байна. Би нэг Марс яриа одхоо. Төмрөөсөр. Марс яриа юу гэдэг гэж орыг гисэн бодолтой маш сайн залуучууд байдаг байхгүй юу? Зөндөө олонтой уулзчлаа. Тэгээд тэр хүмүүс юу гэдэг вэ гэхээр одоо юу гэдیں۔ Одоо айгүй бол дээшээ гарч ирэнгүүтээ нэг бол шоронд ороод нэг бол шоронд л орох юм байлгүй дээ. Тийм учраас бид нарт одоо ямар нэг ирээдүйн баталгаа байхгүй. Дээшээ гараад нэг юмд гутгалтахгүй байхаа аргагүй ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар масс яриа байдаг байхгүй. Миний хэлж байгаа коммент нь болохоор ингэж би өөрөө Америкийн нэгдсэн улсад 8 жил амьдарчаад Монголд ирээд тэгээд хамгийн түрүүнд эн чинь 8 жил Америкт амьдраад ирэх чинь хамгийн түрүү нийгмийн цочроонд орж байгаа тий. Монголын нийгэм шал өөр болцсон байгаа байхгүй. Тэгээд яг миний тэр эргэж ирж ирсэн Монголд ирж ирсэн яг үед надтай одоо нэг үеийн найзууд танилуд Америкт том сургууль төгсөөд боловсралтай болсон хэд хэдэн жишээ би мэднэ л да. Монголд ирээд төрийн байгууллагад ажилласан, хувийн байгууллагад ажилласан. Тэр чинь эзэмсэн мэргэжил боловсрал ингээд шууд удирдах хэмжээний юмд л ороод ажиллаж байна л та. Тэгээд тэр хүмүүсийн хамгийн түрүүнд тулсан юм нь байгаль тогтолцоонд тэднийг хүлээж авахд бэлэн биш байдаг. Маш их одоо янз бүрийн ил далд байдлаар юм баг шахалт маягийн юмд ороод тэгээ бүр болоод буцаад явсан ийм түүх байгаа байхгүй. За Монголд бол үнэхээр барахгүй маань тэр компанийн соёл моёл нь одоо юу вэ те ингээд юм хийх гээд ингэхлээр ажил хийлэхгүй доотлогын хүмүүс нь хийснийг одоо хийдэг ч юм уу юу чинь эсвэл тэр удирдлагуудын ярьж байгаа юм миний энэ ярьж байгаа чи ерөөсөө авцалтахгүй юм ерөөсөө боли буцъя гэд буцаж очиод өргөлөө сурдаг ч юм уу эсвэл буцаж Америк Канад Европ руу яваад өөр ажил хийгээд явсан ийм жишээнүүд байгаа. Тэгэхээр зүгээр яг энэ дээр бол саяны таны асуултан дээр зүгээр миний ийм ойрхон жишээ аваад учраас би бас нэг юм тогтолцооны асуудал байгаа юм болов уу гэж тэгжил харсан л та. Окей. Тэгээд тогтолцоог хэн өөрчлөх вэ? Санжаа. за энэ Би ярихтайг байна. 20% гэдэг ш. 20% дээр ч одоо манай үеийнхнийг төлөөж байгаа ер нь би сая бодсон 2 л хүн биш яг нийгэм танигдсан. Нэг нь ганц автлан байна. Нөгөөт нь одоо энэ ган тулг гэдэг хүн маань байна. Бүх талаар ингээ ярьж байна. За яг тэгээд за би одоо ойр болохоор тэгж байгаа юм шүү. Учрал гişүүн байна. За учрал гişүүн ган тулг хоёртой нь илүү ойр. Тэг 3 хүн байгаа хөөе. 20% дээр чи ингээд 3 хүн биднийг төлөөлж байгаа мааши. Тэр бид нар өөрсдөө оролцоотой өөрсдөө байж болно. Үнэн ба зүг үү? Үгүй ээ. Тэр бол манай хамгийн одоо буруу кейс аахгүй. Тэр одоо жишээлбэл ингээд лайв майв хийгээд өөрсдөө зүг яриад яг би тэр тэтгэврийн шинжилгээ группт байдаг ч юм бичтгүүлдэ ханаа. Тэгээ энэ чинь бас бидний эхлэл байхгүй. Яг бөөндө тэнцвэртэйгоо оролцоод яг бидний үеийнхнийхаа нэг тийм тэтгэврийн шинжилгээ групп байна. Таахгүй чараа ганц автлаа яг ингэж хэлсэн байгаа байхгүй юу? Би Монгол улс залуучуудтай орн болохоос залуучуудын улс биш гэж ганц автлан гэж хэлсэнгээ би энэ дээр тэмдэглэсэн. Залуучууд л их тийм үү? Гэхдээ залуучууд нь өөрөө улсаа яахгүй байгаа байхгүй юу? Ийм байгаа юм. Тэгээд одоо жишээл тэнд манай хүн хэлж байгаа ингээд бараг найз чи өөр оролдлого хийж үзээгүй л байхгүй та. Оролдож үзэх хэрэгтэй байхгүй. Одоо оролдлого хийгээд бүр тэнгэрт ниссний хүн байгаа шүү. Тэр үе ба зээ гээд намын хүн
Үнэн ба зөв намын залуу тэр бол одоо уучлаарай битгий таслаараас би ганцхан юм хэлээ. Одоо Венесуэл гэдэг улс жишээлбэл Кувейт те Сауди Арабтай ялгаагүй газрын төсний оронтой тэгсэн мөртлөө Мадуро гэдэг нэг тэр тухайн Венесуэлийн үнэн ба зөв намын нөхөр гараад одоо тэр улс яаж ядуурлын туйлд орж байгаа хгүй. Одоо бол биднийг залуучууд учраас шинэ гоё юм яар гэж яхад юу ээ бүр тэр хүн бол бүр 1905 оны хувьсгал хийгээд байгаа маш гараас та галаа зүр гэр хоолох нэг л байранд ороод байрных нэг хятад мэднэг гал ингээд ийм амар юм ярьж байгаа хгүй. Хувьсгал гэдэг үг чи өөрөө айгу сонин үг шүү дээ. Тэгэхээр бид нар айгу смарт, nice, гоё хий тэгж явъя л гэдэг аахгүй. Бизнес орон зай гаргаад ш тэнд. Харин тэгэхээр тэр залууг одоо буруутгах ямар ч үндэс миний хувьд бол байхгүй. Та нар юм ярихгүй бол тэр залуу ярина шүү дээ. Ер нь бол нээлттэй зарлаад идэв мөртлөө цензурыг айгаа худлаа тавьд юм шиг санагдсан. Мэдгүй миний бод. Харин миний яриад байгаа тэр залуугийн муу гээгүй. Гэтэ тэр залуу ороод яваад яриа л шүү дээ. Тэгээ орон зай байгаад шүү. Чин харин цензур буруу тавьснаас болж байгаа. Цаад нөхцөл шалгуурыг нь буруу тавьснаас болж байгаа хэрэг байхгүй юу? Үндсэн модельөө буруу тавьснаас болоод тэнцээ хинч орж болоод байгаа байхгүй юу да. Ихтэй Монгол улсын иргэн тийм үү? Үндсэн хуулиараа харин үндсэн хуулиараа тийм байх ёстой байхгүй юу? Ирэх нь байгаа. Яг зүгээр чиний хэлээд байгаа чинь бол нэгдүгээрт боловсрол талаас нь тийм ээ. Хоёрдугаарт нь одоо туршлага талаас нь ёс зүй талаасаа гэдэг ингээд яг улс төрчид тавьдаг одоо орчин үеийн шаардлагууд нь шүү дээ. Тэр талаас нь бол та хэдэд дүгнээд ах шиг байна тий. Солонгос ч юм Америк ч юм уу. Одоо би энэ дээр нэг зөвхөн нэг саналаа хэлчихэ. Юу гэхээр өнөөдөр яг за окей төрийн албанд орё залуучууд тий. Тэгээд ажиллаа. За төрийн албан агчийн цалингаар ажиллаа. Тэ бүх амьдралаа энэ улсыг сайн сайхан төлөө болгохын төлөө ажиллаа. За тэгээд тэтгэврт гарах насан дээр очихлээрээ тэр хүн чинь ядуур очиж байгаа байхгүй юу. Тэгснээс тэр хүн төрдтэй ингэж зүтгээд инхийн оронд өөрөө хувийн эмч эсвэл хувийн компанид ажиллачий гэдэг илүү тэр нөгөө сонголт нь илүү хүчтэй байгаад байгаа. Өнөөдөр бид нар бас нөгөө хүн болгон одоо энтерпренеур сэтгэлгээтэй байх хэрэгтэй, хөгжих хэрэгтэй энэ төр гэдэг ингээд яриад байдаг. Гэхдээ тэр бас хитрхи буруу болчиход байгаа. Ягаад гэхээр өнөөдөр багш, эмч, тэ цэрэг цагдаа бүгдээрээ одоо энэ усуд бас яг урт ажиллаа хийгэж аваад тэтгэвртэй гарах юм бол ялгаагүй нөгөө ядуурлын систем, тэтгэврийн систем хүлээж байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө хүмүүс яаж нэхлээрээ одоо жишээ нь эмч өдөөс өмнө улсынхаа эмнэлэгт ажиллангуудаа өдөөс хойш хувийнхаа эмнэлэг рүү явчихдаг. Тэгэхээр хувийн эмнэлэг нь бас нэг хөгжсөн ч юм байхгүй нэг байшингийн нэг давхрын нэг булан эсвэл нэг под болт ч юм уу тий. Нөгөө багш нар бас ялгаагүй өдөөс өмнө очиод хичээлээ заачаал өдөөс хойш давтлага тий хувийн курс гэж явчихдаг. Тэгэхээр нөгөө улсын нөгөө бодлого дээр чинь нөгөө юу нь алдагдчихад байгаа байхгүй. Нөгөө багш нарын чанар чинь алдагдаа, нөгөө эмч нарын чанар чинь алдагдаад байдаг. Гэтэл энийг одоо жишээ нь тэгвэл хүчээр барих юм уу эсвэл ингээ яах юм уу гэхлээр нөгөө талдаа тэр хүн зүгээр л ирээдүйд итгэх тэр итгэл тэр ирээдүйн баталгааг нь л өгөх хэрэгтэй байгаа байхгүй. Тэр баталгаа нь өөрөө та тэтгэврт гараад одоо яг дундад цалин өнөөдрийн үнэлгээгээр жишээ нь танд хоримтлал 800 сая төгрөг гарнаа. Та 800 сая төгрөгөөс тодорхой хэмжээний ингээд 8 сая төгрөгийн ч юм уу одоо ингээд тэтгэвэр сар болгоо авдаг тэр боломж хоримтлалын системээр бол үүсэх боломж байна. Өнөөдөр бидний хувьд бол зах зээл ингээд дөнгөж хөгжөө явж байгаа, өсөөд явж байгаа. Бид нар одоо ингээд нөгөө өссөн хамаг бизнесийн акуулууд тодорцсон гэж бодоод байгаа. Үгүй. Одоо энэ чинь ингээд нөгөө дөнгөж хөрөнгөний зах зээл чинь хөгжиж байгаа. Бид нар хөрөнгөний дахин барилтыг дахиж хийх боломж байгаа байхгүй. Тэгэхээр тийм нөгөө хүчээр хийх биш. Яг энэ эдийн засгийн инженерчлэр яг тэр нөгөө тэтгэврийн сангууд нь одоо энэ 10% нь худалдаад авчихад болж байгаа. Гэтэ ер нь одоо зүгээр би шал хөндлөө ороод ирэх үү. Зүгээр эдэр одч гэдэг юм манай эдэр од ч өөрийн одоо амар том хүрээлэлтэй одоо юу гэдэг одоо бараг дэвшүүл гараад ирнэ шүү дээ. Би зүгээр тэгж боддог байхгүй. Одоо боловсролч гэдэг юм уу тэр талаараа бол хамаагүй одоо юу гэдэг амар өндөр баг ихэнх хүмүүсээс нь дээр уучлаарай. Тэг яагаад юу яадгүй одоо ганц охлонч гэдэг юм бас адилхан өөр ингэсэн хүрээлэлтэй бас ингээд юм хийгээд гараад ирвэл дэвшээд суп гэд гараад ирэхээр тэ тэр хүмүүсийг бид нар дэвшүүлээч гэдэг ингээ хойноос нь дэмжиж өгөх хэрэгтэй байд юм болоо эсвэл тэр тал дээр та хэд юу гэж бодож байна? Зүгээр том та хэд залуучууд өөрснийхээ тэр үжил бодлоор нэгдэх ёстой шүү дээ. Тэ? За нэгдъя. Тэ. Нэгдэх ёстой тэ. Тэгжээж манайд бол иргэний нийгэм гэдэг юм чи өөрөөсөө байхгүй болчиход байгаа юм. Иргэний нийгэм чинь ингээд зүгээр нэг тийм зарах идэг хүмүүсийн одоо тийм ээ ямар нэг юм одоо болдог тийм юу орчод байгаа байхгүй. Тэгэхээр иргэний нийгэм гэдэг бол одоо тэр хэлж шít эмэгтэйчүүдийн иргэний нийгмийн байгууллага зөндөө бий. Жишээлбэл сая тэр Хонконг коронавигийн өмнө бослогч байгаа нэг юм нэг тэмцэл болсон шүү дээ. Тэр бол зүгээр л тэ 22-т Жошуа Вонг гэж залуу. Тэгэнгүүтээ засаглах эрхээ зүгээр өөртөө шийж яал гэдэг юм байсан.
Одоо жишээл тэр Трамп энтертэй уулзаа яваад байгаа Грета Thunberg гэдэг тэр нэг цаг уурын Тэр нэг жоох охин байгаа. тий жоох охин байна. Зүгээр л тэд нар өөрсдөө эхлэх хэрэгтэй байхгүй. Let's start л байхгүй тэр нь. Боломж орон зай нь бол байна. Тэнцвэржүүлье. Та нар яагаад орж ирдэг юм бэ гэдэг асуултыг түрүүнээс хойш тавьсан бид нар хин ч хариулж чадсангүй. За одоо би бол өөрийнхөө хэмжээнд оролцоод явж байгаа юм шүү. Тий одоо шүүмжилж байгаа. Тийм баах. Одоо жишээлбэл би нийгмийн ардчлал Монголын залуучууд албан гишүүнээр орсон. Энэ бол миний үдс сурдлын ихтгэл үнэмшлэрээр орж байгаа зүйлээ. Оролцоогоо эхлээд яг адилхан үзэл бодолтой залуучуудтай юм. Тэнгүүд нөгөө нэг оролцдоггүй, оролцохыг ч хүсдэггүй тэгсээр нэ оролцоо алга гэдэг хүмүүс чинь нам дагсан дурак. Тэнийг амт гэдэг байхгүй. Айгүй хэцүү. Тэгэхээр нөгөө хүмүүс нь ч гэсэн ингээд эргэдэг үзэл бодлоо хуваалцах ч хэцүү. Ямар нэг юм сони юм нэг миний тайлбарч чадахгүй байгаа юм. Танаас асуух хэрэгтэй маш нэг юм огтлцсон юм сони юм. Одоо байгаа орцсон байгаа залуучууд нь илүү манлайлаа илүү ойлгомжтой болох хэрэгтэй байхгүй юу? Ороод хаалгаа хаах биш. Тийм. Алуу намзах руу орлоо гэж бодлоо. Тийм үү? Тэнд орсон залуучууд бол манлайллыг бий болгох хэрэгтэй байхгүй юу? Яг л одоо networking шүү дээ. Улс төр гэдэг бол networking. Networking нь одоо нэг хүний ард хэд байх вэ, хэн байх вэ? Хэн ямар хүн манлайллыг бий болгох уу гэдгээс тэр networking хэр зэрэг одоо тэлэх үү гэдэг л асуудал байхгүй юу? Дээрээс нь бодлого тэр залуучуудад та нарын одоо ирээдүйн 2050 оны чинь амьдралын төсөөллийг тэр танай залуучуудын байгууллагыг бий болгож чадж гэнэ үү? Зүгээр шоу байна уу гэдгийг чинь тэр нөгөө гудамжинд байгаа залуучууд чинь ажиглаад байгаа байхгүй юу? Даавка тэнд ороод яг ямар мөртөө явах нь гэдэг чинь чиний араас орох залуучуудын чинь одоо хараад сууж байгаа, анаа сууж байгаа байхгүй юу? Гэхдээ яг хануугийн асуултан дээр би нэг зүйл хэлэхэд заавал улс төрд орохын тулд улсын их хурлын гишүүн болох албагүй шүү. Одоо яг нөгөө тийм нөгөө энэ чиг нөгөө дахиад оролцоо гэдэг зүйл одоо миний хувьд бол ингээд яг улс төрийн оролцоотой яваад байгаа байхгүй юу? Уг нь бол одоо за би заавал нэг намд элсээд ч юм уу те нэг холбоонд гишүүн болоод тэр нөгөө заавал улс төрийн оролцоо байх албагаа. Гэхдээ ямар өөр юм яриад хөө. Яг ингээд Асуулт бүр гоё болох гээд байна те. Тэнгүүт нь шүү дээ. Жог хэцүүд гэдэг энэ жог юм шээс. Улсын хурлын гишүүний ажил дүүргийн хувьд чинь юу ингээд одоо өдрийн 8-аас 12 цаг хууль уншаад тэгээ тэрийг ингээд нэг батлах хилцэн мэтгэлцгэлт юм ажил байгаа шүү дээ. Нэг бодлоо амар боорын гонигтай л да, гонигтай ажил. нэр амар хэцүү. Хэцүү гин. Би гишүүн байх гэж үзсэн. Зүүдэндээ байж үзье. Тэгээ бодсон чи За уучлаарай сэдвээ солиё. Төсөө үлнэстэй. Хизээ. Тийм. Хизээ гинэ. Өчигдрөөс хойш яриад миний төрсөн өдөр чи яах юм аах гэж. Тий. Энэ тэгээ бэлэг яг нь миний сэтгэл шүү дээ тий. Миний найз жим одоо нөгөө нэг юу яац жим хийгээд эхэлж байгаа. Тэгээд байнга нөгөө нэг бэлтгэлээр усан цэлэхэд бол чи аяг оц зүгд байхгүй шүү дээ. Тэгээ энэ бол 2-3 төрлөөр зүүдэг юм. Яг нөгөө зүрхний хэмнэл одоо спорт цаг байгаа. Чи пүүзнээсээ хөлнөөсөө бууганаасаа зүүцэж болно. Тэгээ надаас бакуулаарай. Ахнаас тэгвэл аавынхаа номыг харин хануу битээр хануу битээр нөө мессенжерээр нэг ороо ингээ хануу над руу бичдэг. Сайн уу ахаа гэн. Сайн юу вэ гэсэн чинь танаа аав чинь цаг зохиолч аав чинь хоржоонтой дурсамж гэдэг номыг би авч уншмаар байна. Дүүн сэдвгүй болчлоо гэд. Ярих сэдвгүй болчлоо гэд. Бид саяхан бол би тоглосон шүү. Гэхдээ хануу бол тэр бас өөрөө эн чинь хоршин шог гэдэг чинь бол өөрөө тийм IQ өндөртэй. Одоо би түрүү ярьжсэн шүү дээ. Өөхөн дотор одоо ингээд дандаа юм чулуу шид хүн рүү ингээд хийгээд байдаг. Дандаа одоо 2-3 утгатай, агуулгатай тий. Тэгээ хүмүүс дандаа ухаарлыг бодогдуулсан эсвэл алдаа оногийг одоо хошин шогоор илэрхийлсэн ийм байдлаар эдгээр чинь бол бас манлайл хийдэг хүмүүс байгаа. Тэгээд манай аав бол бас тийм шог зохиолч, хүүхдийн зохиолч, онгооны ном бичдэг тийм хүн байсан учраас хануу бас тэрийг ашиглаад номын авъя гэсэн. Тэгээ би аав эхлээд хануудаа бол энэ нэгэнд одоо өөрөө хүсэл тавьсан учраас аавынхаа энэ хоржонтой дурсамж 1 2 гэдэг энэ номыг бол аваад ирлээ. Би харин шинэ ном биш би өөрийнхөө уншижсэн ном юу. Энэ би байнга уншдаг байхгүй юу. Дандаа л эргүүлж унш. Тэгэл энэ шинжилсэн хөлбөр нь тий. Хуучин. Энээс дахиад би шинжилсэн. Тийм үү. Тий, тэд нар дууссан байхгүй юу. Тэгээ би ханууд бол ахын аавынхаа 2 номыг өгчээ тий. За тэгээд давкадууд бас наран ивэлт нутаг ээжтэй орчлонгийн наран гээд манай аавын
нутгийнхаа тухай, ээжийнхээ тухай бичсэн номыг энд бас аваад ирсэн учраас чиний төрсөн өдөр болсон гэж сая хэллээ учраас тэгтээ чи бас 2 ном илүү байсан учраас дүүдээ төс өдрөд нарийн хэлт дурсгач. Бөөнжи чинь бас номны хоббит шүү дээ. Бөөнжи чинь бас номны орхот шүү дээ. За дараа нь бол ахын тэгээд гоё номнууд нь өгнө. Би гэлтийг сонс тэр манай өвөө тоншил сэтгүүл аягүй сонин захиалдаг. Тэр чинь нөгөө шог зурагтай тэгээ нөгөө онгоонууд гардаг гэсэн шүү дээ. Бас одоо таны аавын юу би бас уншиж ирсэн юм байна. Дээрээс нь тоншил сэтгүүлийнх нэг онгооны тэмцээн зохиох танаа өвөө орж явах бас үзчихсэн. Манай өвөө. Тэгэхээр хүрээлэл яваад шүү дээ. Хошин шог одоо тэгээд энэ нэг тоншил сэтгүүл юм уу? Нөгөө шүүмж нийгмийн болохгүй байгаа юм шүүмжилдэг юмыг л одоо тэр үеийн хүмүүс бол яг ингэ бичиж хэвлэж гаргасан. Одоо бол сайхан лайвддаг л боллоо одоо. Лайв нүүрэн дээр нь тулгаад. Одоо ч үлдэхгүй л байна л да. Хануу чи сонин гаргаж. Тойшооч. Тоглолтондоо зориулаад нөгөө 2 сарын 29-нд тоглолт хийх гээд амар гоё нөгөө сонгуулийн яг өмнө ингээд бүр бэлтцсэн аягүй гоё юм байсан хгүй яг дарга нарыг ингээд typical дарга нарыг бүр цөм рөөстэлдэг амар гоё тоглолт бий. Тэг коронавид болоод одоо бүр мэдгүй. Нэг одоо мэдгүй. Тэг 2 сарын 29-нд байсан. Тэг тэр өдөр нөгөө нэг яг тоглолтын 2 цагийн дан дарга нарыг ерөөсөө шүүмжилсэн. Тэгээ ерөнхийдөө бол нэг тийм шал өөр тоглолт хийчихсэн. Хөгжилтэй биш нэг тийм гунигтай. Бүгд нь нэг тийм. Тийм ингээд зүрхрөө ингэж хатгсан тийм гоё. Тийм. Тэгээд тэрний нөгөө нэг унах даргаах юмнуудыг би хийцэн байсан байхгүй. Тэгээд төлөвлөө бэжсэн юмнууд нь хамаг төлөвлөгөө нь энэ нэг өвчнөөс болоод ингээд заваарад Онлайнаар хийж болохгүй. Онлайнаар хийж болохгүй шүү дээ. Гэхдээ сая онлайнаар ч гэдэг Amazon-ийн чинь борлуулалт нөссөн байна тийм үү? Facebook-ийн борлуулалт өссөн байна. Тийм ээ. Тэгээд тэгэхээр онлайн дээр юмнуудаа хийгээд тавих. Amazon дээр нэрээ нөгөө нэг подкаст хийдэг микрофон дууссан байдаг шүү дээ. Та анзаарсан уу? Тэгэхээр одоо хүн болгон гэртээ подкаст хийгээд цаг үе хувь хүний хөгжил дээр бас нөгөө нэг юм өөрөөсөө дүү хүмүүсээр хүрээлүүлэх өөрөөсөө доод насны хүмүүстэй найзлахыг зүв байдаг гинэ. Жишээ нь Санжаа Өтөө бол одоо өөрөөсөө 10 дүү хүмүүстэй хүртэл одоо найзлал найзаа гэж явах юм айгүй их байдаг. Та нарын хувьд тийм зүйл хэрэг байдаг. Доод үе хэрэг анхаарч харж байна яг тэр тал дээр. Яг найз гэсэн утгаар. Астагадаас эхлэх бай. За надаас эхлэхгүй да. Одоо би чинь сакс тоглодог шүү дээ тий. Одоо манай багт чинь 22 3 та хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгээ одоо манай дунд хүү 18 тэ тий. Тэгээд тэд нартэй тоглож шүү дээ. Одоо бас болно үстэй. Тэ. Тэгэхээр юу ярьж байгаа? Тэгэхээр миний бас сайн найз дүүнер байна. Одоо надаас бас нэлээд дүү. Тэгтээ дүүнер. Ер нь бол залуучуудтай өөрөөсөө доош хүмүүстэй бол найзалж явах хэрэгтэй. Тэднэрт бол бас зөв үлгэр дуурайлыг өгж явах хэрэгтэй тий. Ер нь бол хүн ийм байх хэрэгтэй байхгүй юу? Дээшээ жоохон хатуу, доошоо жоохон зөөлөн байх хэрэгтэй. Тийм ээ? Дээшээ дарга нар руу жоохон хатуу байх хэрэгтэй шүү дээ. Доошоо хүмүүстэйгээ бол одоо юу гэдгийг маш одоо зөөлөн байх хэрэгтэй. Ерөөсөө л ийм л байх хэрэгтэй. Тэгвэл дээшээ долгоноо доошоо хатуу байх гэдэг бол маш уруу тийм буруу байхгүй юу? Тийм. Тийм. Санжаа өдөр тийм. Санжаа өдөр чинсэн нэг тий 8 9 дүү хүмүүстэй юм ярьж явах тэднээс чи айгүй их юм бас мэдж авдаг. Оо тэр чи ингэдэг юм уу тэгдэг юм уу гэж айгүй их мэдэх зүйл бас байдаг шүү дээ. Одоо энэ онлайн хичээлийн тухай нэг ярив. Ааха. Гэрт одоо онлайн одоо ингээд сургалтууд чинь бүгд онлайн болчихлоо шүү дээ. Яаж зарим нь одоо хүүхдүүдтэй байлгүй дээ энд одоо сургуулийн насны хүүхдтэй хүн байна. Сургалт нь хэр вэ? Сургалт нь хэр вэ? тийм. Юм яхад байна. Багшаа би яг тийм байна. Тэний сонин муухай амбицтай тий. Би ч 3 хүүхэдтэй. Танах 3, танах хүүхдүүд. Төмрөө. Би 5. Тий. Өөрөө. Тий. Хамгийн бага нэттэй. Манай охин ч одоо 4-тэй, 4 өнгөрч. 5 хүүхэдтэй. Тий. За амарч болохгүй нөө. Түрүү Скоти би хэдэн наснда 8 хүүхэдтэй лээ. Үгүй 8 хүүхэдтэй айлын. 8 хүүхэдтэй биш. Яагаад ингэж юм бэ? Арьс үгний үзэл ямар амар явчаа те. Дүнгэж 10. Одоо та хэдтэй даапсан? 23. Гүү би чинь 28 та даапсан. Би 27 одоо. Чи юм шүү. Өө чи ч надаас тэгвэл хамаагүй ах юм шүү. Би 24-т даапсан. Та бас болж шүү бас орой яасан бэ шүү те.
Гэхдээ энэ хүмүүс чинь одоо бүр 35% та хүүхдтэй болно гэдэг төлөвлөгөөтэй бас хувийн өөрийнх нь сонголт шүү дээ. Дээрээс нь бас нэг эхнэр хүүхдэд хийжих чадвартай болох хэрэгтэй шүү дээ эхлээд. Нэг амар статистик байгаа шүү дээ манай ч одоо бараг 90 мянган одоо өрх толгойлсон эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Залуучуудаа юу хийгээд байна? Айл гэртид тоглож байна. Тэгэж одоо болохгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэ? Тийм биз дээ. 90 мянган эхчүүдийн ард тийм үү? Нэгээс 2 хүүхэд ингээ 3 хүүхэдтэй чинь ингээд бараг 300 мянган хүн энэ 3 сая хүний чинь 10% нь элэг бүтэн биш байгаа байхгүй. Гэхдээ хинээс болж байгаа нэхлээр залуучуудаас болж байгаа байхгүй. Биднээс болж байгаа байхгүй. Ирчүүдээс. Манай ангийн дарга иртүрүүлээ. Хамгийн түрүү одоо нэг ер нь бол хүний амьдралд ч юм бол хамгийн түрүүг нь сурах, боловсруулах, ажлын байр бий болгох ийм юмнууд байхад бид нар хамгийн түрүү авгаа авчдаг байхгүй. Болоогүй байх та. Юунд ч бэлэн биш байх та. Тийм биз? Тэр баруун ч юм бол одоо 40 хүрээд бараг 50 үржээж бараг шахуу 40 гэр бүл болж хүүхэдтэй болж. Ягаад гэвэл дундаж нас урт юм да тийм ээ. Одоо чи оройтлоо гэдэг юм бас байгаа шүү дээ. Монголын нэг тийм уламжлалтай байгаа шүү дээ, тий. Хизээ хүнтэй суух чинь, хизээ хүүхд гаргах чинь гэдэг энэ нэг яг энэ үндэстэн болгоны онцлогоос шалтгаалж байгаа хэл та. Тэгээд дээрэс нь яг би яг энэ дээр нэг би одоо нэг ирчүүдийг нэг жоохон өмөрмөр байдаг байхгүй. Яа тэгэхээр одоо манай Монголын энэ уламжлалт бас нэг ёс заншилтай холбоотой. Эр хүн байж иж инглээ, тэглээ тий. Тэгээд одоо тэр шилжилтийн 90-ад онд зах зээлийн үед яасан гэхээр нийгэм бүхэлдээ замраагүй болсон тэр үед ирчүүд хөвгүүд айлын бантар бүгдээ ажил хийсэн 8-нд явсан сургууль соёл гэдэг бүх юм хаягдсан. Ингээд нөө нийгмийн бүхэл нэг үеийн зай гарцсан л та энэ дэр. Тэгээд тэрний горыг юу н одоо л амсаа явж байгаа байх гэж үргэлжлэн явж байгаа. Тэгээд яг түрүүний одоо ярьсан сэдв өргөлөөсөн ганц бие эмэгтэйчүүд үнэхээр олон байна. Би саяхан 40 хүрсэн. Яг одоо миний насныханд миний үеийнхэн дунд бол өрх толгоосон эмэгтэй тий одоо манай 10 жилийн найзууд юм уу их сургуулийн найзуудтайгаа нэг олон жил уулзааг байж байгаа нэг уулзах тэнд байгаа эмэгтэйчүүдийн хідэн 2 хүүхэдтэй 3 хүүхэдтэй ихэр өртлөөсөн ээж ч байдаг юм уу ийм жишээ бол ойрхон маш их байна. Тэгэхээр энэ бүхний одоо яг тэр цаад учир шалтгаан нь тэр нийгмийн энэ тогтолцооны гажууд ерөөсөө олон зүйлийн хүчин зүйлээс шалтгаалж байгаа шүү. Би бол тэгээд Монгол эр хүмүүс ер нь айгүй их дарамт авдаг. Өөлж болохгүй л гин эр хүн нөлөөсөө харуулж болдгоо л гин эр хүн байж битээ шалчган л гин одоо юу гэдгийг те. Ингээл энэ олон юм чинь те өвдөж болохгүй, өөлж болохгүй, ер нь нугарж болохгүй, яаж болохгүй гэдэг төмсгөл бай. Ер нь Iron Man л. Тэр учраас Iron Man байх ёстой шүү дээ. Ер нь амьдралаас угаасаа өгсөн өгөгдөхүүн тийм баг. Тэрний өмнө сөхөрч болохгүй шүү дээ. Сөхөрч болохгүй. Энэ талаар сайхан камера унтрааж байгаа ярих уу? Тэгээд юу вэ? Одоо юу social talk гэдэг нэвтрүүлгийг дааж бас. Учирлах шиг тий. Хүмүүсээ учирлах шиг гэдэг. Манайх болохоор ийм нийгмийн хариуцлагатай яриа гэдэг айгүй хүн зэтүүдээр ярьдаг. Тэр сэдвүүдийг эерэг болгох гэж хичээн. Бид нар одоо айгүй зүйл ярьж байна уу? Яг адилхан яг залуучууд ярьж штэ. Тэр чи бүх насны хүмүүс ер нь дандаа хамгийн залуух нь бий зэ. Дээшгээ айл. Тэнгүүд энэ яг эмгтээчүүд, эрэгтэй эмгтээчүүдэд их ширхэх гэж ярьсан. Яг одоо энэ дээр яг үе гэж ярих гэдэг л да. Энэ чи одоо нөгөө саллтын тооч яг өндөр болсон залуучдсан залуучаад бүр учрал санжаа бид хэдийнхээс дээшгээ болоод чи 95 2000 чинь шууд хоорондоо суунгуудаа бараг 16 7 шууд хүүхдтэй болоод аав ээж хүүхдийг наваад тийм зөндөө болсон. 3-1 чи юм шиг. Тэгээ чи өөрөө нөгөө нөхөрчгөн боловсрол гэдэг юм дээр бас одоо тайлбар тавиад байх тийм юм байхгүй. Дээрээс нь аав ээж нь өөртөө яг сайн кейс болж чадахгүй. Салцсан 2 дахь амьдрал чинь 3 дахь амьдрал чинь. Салж бол болно гэхдээ хариуцлагатай хэцүү байх хэвээр. Гол нь яг тэр доод үедээ үзүүлэх нөлөөлөл нь жоох эвгүй байна. Угаасаа манай нэг ах салцсан айлдугаас нэг салцсан нэг ажилч нэг хүн тэр ажилгүй нэг хүн байд. Тэр нэгэд буруу нөлөөлөл болоод энийгээ ярьдаг юм байхгүй байна. Олонний айж энийг болох гэдэг тэр ингээд буцаад гацчихлаа та нэг ярих. Онлайн сургалт хэр вэ? Шууд манай хоёр хүүхд чинь онлайн сургалт тий хоёр томон сургалт явдаг л да. Хоёр том нь онлайн сургалт чинь болохоор яг хувийн сургалт явдаг учраас яг нөгөө масс онлайн сургалтаар явахгүй байгаа. Багш нарын шууд ингээд тус нь ингээд ичдэг болохоор гэхдээ айгүй том асуудал гарч байгаа нь минимум ихнэр чаавс бүр үнэхээр ямар ч завгүй болсон. Өглөө босоод хоол унд гэж хагаал
нэгнийхээ хичээлийг арай гэж хийлгэж дуусчээд дараагийнх нь хоол болдог. Тэгээл хоёр дахь хүүхдийнхээ хичээл ингээд намайг орой гэрт очиход хөрхийн амтны хичээл дүнж дуусчээд өгөх. Тэгэхээр иймэрхүү асуудлууд түүнээс яг багш нь өөрөө хичээлээ орсон бол 45 минутын дотор дуусч байгаа шүү дээ. Тэр реалити. Тэгэл даалгаврын нэг явуулчихад. Тэгэхгүй жоохон нэг тиймэрхүү асуудлууд. Тэгэхээр наадах чинь ер нь бол энэ тулгамцсан асуудал болоод байгаа байхгүй юу? Бид нар угаасаа нэг онлайн хичээлийг одоо юу гэдэг нь коронавигоос болоод ингээд өөрчлөлөө ш. Тэгэхээр нийгмийн хандлага энэ боловсролын чинь нөгөө нэг энэ бодлого өөрчлөгдөд эхэлж байгаа байхгүй. Одоо энийг сайн анхаарч ингэж явахгүй бол энэ удаад бол яг хуу карантины үеийн одоо хөл оройны үеийн онлайн сургалтууд явагдаж дуслаа. Явандаа энэ хэрвээ цаашаа үргэлжлэх юм бол нөгөө би бол нөгөө боловсролын чанарт жоохон санаа зовоод байгаа байхгүй юу? Тийм ээ. Чин эцэг их бол 50%, сургууль 50% байдаг байхгүй юу? Одоо магадгүй харилцаа нь хэд болчиход байгаа. Хуучин бол яг бид нар хүүхдээ сургуульд нөгөө мартчихдаг байсан тийм үү? Хөргөж өгж авдаг байсан. Одоо бид нар 100% өөрснөө нөгөө талд нь гарчаад байдаг. А гэтэл нөгөө сургуулийн чанар маань хаана очиж юу гэдэг асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Тийм ээ? Та нар нэг зураг харсан уу те? Онлайн шалгалт гэсэн чинь хүүхэд нь ингээд камерынхаа өмнө сууц. Ээж нь доор нь ингээд ном ингээд одоо тэгж байгаа л да. Шалгалт өгж байгаа тийм. Ер нь тийм олон хүмүүс байгаа. Тэгэхээс өөр аргагүй байхгүй. Яг тэгэхээр нөгөө цаг гэдэг юм чинь байхгүй болчихсон. Тийм. Тэгэхээр энийг хэдүүлээ бас сэдвийг зөвхөн хөндөд орхичи дараа нь та нар үргэлжлүүлээд ярина биз. Нэгдүгээр ангийн хүүхдүүд төгсөх ангийн хүүхдүүд хоёрлж байгаа хохирч байгаа. Энэ үеийн нэгдүгээр анги буруу тавигдаад буруу төгсгөж байгаа. Ялангуяа оюутнууд байна тийм шүү дээ. Төгсөх. Учирлын хүүхд юу гэсэн гэлээ? Нэгдүгээр ангид орж араа гэж сонсноо гарч ирсэн. Одоо дахиж хичээл мчээд гэж байхгүй шүү гэсэн. Юу гэсэн гэлээ? Гэсэн шүү дээ. Нэгдүгээр анги байхгүй юу? Танаа хүч одоо жоо амарцмаар шүү. Үгүй тэгээ онлайн хичээл хийж байгаа яаж байгаа. Ингэсэн. Нэг өглөө болгон босоод л хэцүү байсан юм байлгүй. Нэгдүгээр анги дөнгөж ороод эхэлжсэн. Тэгсэн чи арай гэж босоод тэгснэ. За би энэ жил л ингээд сураа. Тэгээ хоёрдугаар анги мэн гэж байхгүй шүү. Коронавитой холбоотой нэг юу байсан бэ тэ? Бас нэг сургуульд орсон, нэгдүгээр ангид орсон нөхөр одоо ингээд төсөөрцөн. Нэг сургуульд ороод байсан уу юу? Одоо энэ тэгээд энэ өвчин гэхдээ одоо ингээд үргэлжлээд ерөнхийдөө та ер нь яана гэж хадж байна. Ерөнхийдөө ингээд үргэлжлээд ингээд одоо 12 сар хүртэл бол ерөнхийдөө олон нийтийн үйл ажиллагааг ерөнхийдөө бараг л болох гэдэг шүү дээ, тий. Ер нь бол хүн зүг угаасаа этикийн өвч гэсэн одоо айгүй буруу болох гэдэг шүү дээ. Одоо манай тоон нэмэгдэйлэн тий. Бид нар харин ерөнхийдөө сайн барьж гин. Тэгээд дараа жил болтол ингээд за зарим нэг Америк дээр ч юу нэ хэдэн он хүртэл гинөө. Германд бол Октоберфестээ сая юу ачлаа шүү дээ, канселчлаа шүү дээ, тий. Тэгэл ихэнх том ивентүүд бүгд канселэгдэж гин. Тэгээд одоо манайх одоо яах Олимпич 21 он болцсон. Герман ч одоо Октоберфест канселдж байгаа бол мэдээж тэр бусад орны эрдэмтэн судлаачид бид нар бол энэ вирусын тархалт тэгээд дээрэс нь тэр одоо өвчлөлтийн цар хүрээ эдэн дээр судалгаа хийсний үндсэн дээр л ярьж байгаа шүү тийм ээ. А манайх бол харин хоёр хөрштөйгөө сайн харилцаатай тэгээд анх одоо тэр коронавирус хятад гарахт нь урдлынхаа хөлийг маш амжилттай хаасан бол өнөөдөр бол бид нар одоо дотооддоо бол яг тархаагүй зөвхөн харьцангуй баг хүн орж ирдэг одоо улс юм да. Харин ийм асуулт байна. Бид нар хамгаалах тактикаар хэр удаан явах юм гэдэг чинь ингээл байгаад явах юм уу гэдэг чинь бас нэг хэцүү асуулт байгаа. Манайх шиг жижиг эдийн засгт бас тийм үү. Гадны ямар нэгэн байдлаар хараад одоо дараагийн алхам нь юу байх юм? Бид нар тэр өвчнөлөө довтлох юм уу гэвэл бид нар яах ёстой юм гэдэг. Тэгээд би яг энэ талаар би өөрөө бас подкаст хийдэг манай студ. Тэгээд Германд ажилладаг яг анагаахын иммунологи гэдэг ч одоо дархлаа судлагч гэсэн дэм мэрэгжил баг тийм үү? Иммунологи гэдэг. Ийм хүнээс подкастынхаа ийм сэдв асуултуудыг явуулаад надад ийм асуулт байна. Та энд хариулж өгөөч. Подкастаар дамжуулаад Монголд байгаа олон мэдээлэлгүй иргэдэд мэдээлэл хүргье гэсэн чинь чи надаас дэндүү хүнд асуултууд асууж би надад бэлэн биш үү гэж байгаа байхгүй. Тэгэхээр би зүгээр л одоо би зүгээр хувь хүнийхээ тэрийг мэдмээр байгаа. Бид нар хамгаалал хамаг хилээ хаагаад ингээд байгаад байх юм уу? Эсвэл бид нар ямар нэг өөр дараагийн алхамд шилжих дараагийн нэг алхам гэж байгалах гэж байна. Дараагийн алхамд одоо тэр вакцины гараад тэгэл довтлоонд орно шүү дээ. Өөр л одоо вакциныг л хүлээж байгаа. Одоо нөгөө нэг дэлхийн хамгийн хүчрхэг улсын ерөнхийлөгч хүртэлтэй ингээ харагдахгүй дайсандаа ялагдаад тэг. Яг бүгд л одоо яг ийм нөхцөл байдал одоо яг ийм эдийн засгтай үед орж үзээгүй.
Тэгээ эн чинь өөрөө бас одоо юу гэдэг яг тэр 20-ад оны одоо 1920-ад оны тэр пандеми чинь одоо юу гэдэг тухайн үеийн бас феодалын нийгэм ч юм уу ингээд нөгөө хаан цэцгэлүүд бүгд ингээд нураагаа ицсэн шүү дээ ингээд нөгөө том юу болоод тэнгүүт яг эргээд одоо энэ ч гэсэн бас айгүй том шифтүүд болох л байх. Одоо тодорхой хэмжээний нөлөөллүүд үзүүлнэ. Тэр довтлох тактик бол нөгөө юу вакцин гарч иж л явах байх л гэж бодож байна. Ер нь тэгээд энэ бүх юм ингээд дуусахад одоо бид нар дараа нэг өдөр ингээд за коронавитой байсан үе ингээд дурсаад яриа сууж байхад бидний энэ амьдарч байгаа нийгэм энэ хорвоо ертөнц ер нь дахиад хязгаарч өмөршгөө байхгүй байх. Би тэгж бодож та саналыг өмнө дараа. Тий бид нар ингээд юмыг харах өнцөг хүртэл шал өөр болж байна л да. Жишээ нь барууны өндөр хөгжилтэй нийгэм тэр яг одоо төгс нийгэм муу юм уу биш юм уу? Азийн энэ уламжлалт ёс заншил ер нь юугаараа ялгаатай юм гэдэг юм уу мэдгүй одоо ингээд ер нь л их огтлоо өөр болоод. Хүмүүсийн амьдралын юм аяг маш өөр болж байгаа шүү. Хамгийн наазах нь монголчууд гараа аваа сурч би энэ дээр бол маш баяртай байна. Айгуу гой давуу тал. Зүгээр эдийн засгийн хувьд бол төмрөө хэлж чинь дэлхийн нийтээрээ л одоо бүх эдийн засаг бол одоо доошлж л байна л да. Тэгээ энэ дээр бол одоо шинэ айл гэрийн хуримтлал тэгээ бид л нэг сараас хойш манайхан 20-ны байдалтай байлаа шүү дээ тийм ээ. Одоо 4 сарын 23 тийм үү. Тэгээ энэ хугацаанд бол ингээ бидний эдийн засаг маань бас сүүлийн 30 жилд бол нэлээд бас сайн одоо хуримтлал бас бий болгож чадсан байна шүү дээ. Хөгжил бол манайд байсан байна гэдэг нь одоо энэ миний харж байгаагаар бол энэ 3-4 сар бол бид одоо дотоод нөөц уулзаа бүх юмараа бол одоо одоохондоо бол одоо дутагдчих гачигдсан юмгүй бид одоо коронавирусын үеийг бол давн туулаад явж байгаа нь бол бас манай монголчуудын сүүлийн 30 жилийн ололт юм болов уу гэж бодож байгаа. Яг нэг ийм хүн төрөлхтнийг хамарсан ийм хямрал яадгүй гэдэг энийг яг би мэрэгжлийн хүнээс сонсож байна. Өсрөнгөө хөгжилтэй улс орн хөгжиж байгаа улсууд энэ тэрийг нэг ийм шатанд нэг төвшөнд авчирдаг гинэ. Яг тэгвэл бүгд адилхан нөхцөл байдалтай нүүр тулж байгаа учраас тэгээд яг энэ цаг үед энэ хөгжиж эхэлж байгаа арай хөгжил сул улс орнууд зөв тактиктай зөв арга хэмжээг авч чадах юм бол хоорондын тэр хэмжээг айгүй богино хугацаанд нөхөх тийм боломж гардаг. Тэгэхээр аливаа нэг сөрөг юм нь эрэг талд нь хэрвээ харж олж чадах юм бол байдаг гэдэг нь яг тэр юм байл л дээ. 日本で一番美味しいビールがモンゴルでも楽しめます。 Ийм юм байна. Одоо нөгөө бид нар нөгөө бөхтөө нэвтрүүлэг хийснээс хойш насны хувьд ийм тэлчж нэвтрүүлэг маа. Тэнгүүд бидрийг нөгөө нийгмийн нөгөө үзэж байгаа хандлага ч гэсэн тэлцсэн. Тэнгүүд хувцал дээрийг хардаг болж. Жишээ нь одоохон бид дээр суугаал хийлээ, нэвтрүүлэг хийлээ. Тэнгүүд скиний өмд гэж мэддэггүй ойлгодгүй хүмүүс Монголд асар их байдаг юм байна. Тэр хувцлан дээр айгүй их шөөмжлүүлж байна. Фа скиний өмд өмссөн энэ юу вэ? Ижил хүснэ үү? Учрал бол ижил хүсдэг юм аа. Шаргуутал өмсөд скиний өмд өмссөн байна. Тэ? Эмэрхүү хандлага дүнгүүд настай хүмүүс орж ирж байна. Одооны залуучуудыг ойлгох байж ярьж байгаа юм, өмс зүүж байгаа юм, нийдэлж хэрглэж байгаа юм. Бидний үед ийм байсангүй гэл ийм хачи юм айгүй их ярьдаг байхгүй. Таны хувьд юу гэж боддог вэ? Тэгэхээр нийгэмчин бол ингээд заримдаа бол бараг хөдөлчөн секундээр өөрчлөгдөж шít мэдээлэл тийм үү? Мэдээлэл ялангуяа. Тэрнтэй холбоотой адилхан хүний одоо энэ гадаад өөрийгөө авч явах тийм үү? Энэ хотын одоо шинэ соёл гэж юм байна шүү дээ. Хотын соёл гэдэг. Энийг одоо бид нар зохиогоогүй тий? Учрал зохиогоогүй, одоо үер зохиогоогүй. Энийг одоо дэлхийн дизайн руу зохиож. Ерөнхийдөө хүний биеийн дэвтэйхэн одоо зөвхөн гадна талын юм ярих гэж шүү дээ. Гадна талын. Эвтэйхэн одоо хувцсыг одоо өмсөх ёстой. Хүн бол тийм үү? Биендээ эвтэйхэн таалагдсан. Энэ сонголтыг бол хин нэгэн хүн одоо юу гэдгийг чи скиний өмд өмссөн учраас одоо юу гэдгийг гомо байна гэдэг. Энэ бол одоо дэндүү одоо харлаган дүгнэлт тийм ээ. Зүгээр одоо юу гэдгийг бусдаас одоо хит итгээд байх бол зарим тохиолдолд байдаг л да. Тэрийг бол одоо тэр тухайн хүний сонирхлоор нь тайлбарлах хэрэгтэй. Дараагийн нэг асуудал бол одоо бид нар айгүй том 1.5 сая хүнтэй том метрополитенд амьдарч штэ. Тийм үү? Энэ Улаанбаатар хот гэдэг чинь 1.5 сая хоттой дэлхийд бас олон хот байхгүй штэ яг нэрээр бол. Эсвэл нэг хэдэн том хотууд байгаа. Тэрнээс Америкийн одоо бусад Канадын гэдэг юм уу бусад хотууд ч юм бол олон боловч жижигхэн хүн амтай 300 мянгатай 200 мянган хүнтэй ийм одоо хотууд байдаг. Манайх бол 700 мянган хүн оршин суух
хот төлөвлөлттэй байсан хот маань өнөөдөр 1.5 сая болцсон. Ийм л одоо хүн амынхын тал нь амьдардаг. Тэрнийх нь тал нь залуучууд. Тэгэхээр энэ залуучуудын дунд чинь бол тэр дэлхийн одоо фэшн загварууд ялангуяа монголчууд бол угаасаа маш загварлаг ард түмэн тийм ээ. Дээлээч одоо сүүлийн үед их гоё хийж өмсдөг болсон. Тийм ээ. Дээлийг маш гоё өмсдөг болсон шүү дээ хувцсыг. Тэрнтэй адилхан Европ хувцсын хувцсуудыг бол илүү гоё өмсөж байгаа. Дээрээс нь энэ өмссөн хувцас дээр гадаа байгаа хотын загвартай таарах хэрэгтэй шүү дээ. Энэ гоё шилэн байшингууд баригдаад л шүү дээ. Баригдаад энэ гоё баарууд, гоё дэлгүүрүүд одоо ингээ фотон хувцас загварын дэлгүүрүүд гэдэг ингээд монгол залуучууд зөндөө юм хийж бүтээж явах чинь тэгээ тэрийг бол одоо тэр хоорондоо матч болох хэрэгтэй шүү дээ. Тийм ээ? Энэ одоо өнөөдрийн загвар тийм ээ. Тэгэхээр энийг бол би бол одоо байх хэрэгтэй. Энэ бол одоо хийгдэх хэрэгтэй. Тэгээд энэ дээр бол уучлаарай. Та нар одоо насны англиар одоо намайг өргөн өмд өмс, та нар нарийнхан өмд өмс гэсэн юм байхгүй. Өмс одоо өмсцөл байгаа шүү дээ. Нэг ийм байдгийг. Оцаахан гээд одоо хоёр ахын том хүлдэ битээр бүр багасаа нийлсэн. Тэгсэн чинь ингээд одоо хоёрыг яг бид нар ганган гэж мэднэ л дээ тий. Тэгсэн чинь нэг удаа мань хүн айгүй гоё юм хувц өмсөд күртэг байлгүй байл нэг өмсөдсгүй. Пүү юу хаанаас авцгаа бид нар ингээд тойроос суудсан. Яасан юм аа өгсөн. Тэгээ Huawei юу? Оо. Та нарын өмсөж байгаа хувцас загварыг тийм үү? Италийн том одоо Gianluca Cavalli одоо тэднэрс мэл одоо бүр Lagerfeld гэдэг хөрхнээс урдсан тий. Тэгэл одоо та нар Versace тэднэр дандаа хөгшин хүмүүс зохиож. Манус копинууд л та. Бид нар тэрийг хэрэгжилж байгаа байхгүй. Тийм учраас бол хувцас загварын ертөнцийн бол одоо юу гэдэг насны язгаар бол байхгүй. За маахан юу атсан байна? Камерууд маань ихнээсээ унтраад эхэлсэн байна. Оо за. Би нэг ганцхан уриалга хэлчихье. Нөгөө 3 сарын 10-наас 6 сарын 11 хүртэл нөгөө их хураашилтын үе гэж байд юм лээ. Тэгээ одоо нөгөө Барсав юу гэдэг хотод нөгөө янз бүрийн байхгүй залуучууд маань их гадуу амралт руу их явж байгаа. За тэгээд нөгөө тамхи татж байгаа. Тэгээ миний анзаарснаар зүгээр ер нь миний айгүй олон жил анзаарж байгаагаар манай залуучууд тамхиа машиныхаа цонхоор ингээд үнсээ ингээд одоо баг бүгдээрээ л ямар ч машинтай бүх төрлийн машинтай хүмүүсийг харлаа. Одоо 570 G класс бүгд л тэгж хайж гин үнсээ унгааж гин. Тэгэхээр за хоттоо яг уу зүгээр мэдгүй. Хоттоо хайдгийн байгаа үз одоо тэрийг бол цэвэрлэдгийн байгаа үз гал мал гарахгүй бах. Хөдөө орон нутгаар явах та тэрийг бодчорой. Машиндаа бас унтраач одоо хайдг юм уу ядаж нэг цог могоод ивсчээрээ. Тийг л одоо бүр уриалж гуйгаад байгаа шүү бүгдээ нэгсэн. За